Хүмүүс өчтөө 5 хүнд энэ өдрийн мэндийг улам барьяа. За өнөөдөр манай шууд хэлцүүлэх маань гэхэд хүлэн болж байна. Уламжлалт бүрдэн боловсрол ба орчин үеийн боловсролын систем гэдэг нь хэлцүүлэх. Дээдүүд хэдийн зам шаарм бат ихэлт, зам ба замын боловсрол шинжилгээний яамны багц боловсролын газрын шинжээч боловсрол судлаач Нарангуул Нарангуул оролцох юм аа. За мөн дараагийн өчтөн хэдээс өчнө машны дэцэн бол зангуул зангуул маань орчихно. За ингээд эхний хэлтгэлийг батгийн лаарнд маань тавиад дараа нь Нарангуул судлаач тэгээд одоо зангуул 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 төгсгөлт нь одоо яг энэ сэдвийн хүрээнд төвчтэйсэн асуулт одоо авч болсон та бүхэн захин хэлбэр бүгдээ бүрд авчна. Учраас коммент хэлбэр нь асуултаа бүгд ийм боломжтой яг энэ сэдвийн хүрээнд уламжлалт бүрдийн боловсрол орчин үеийн боловсролын систем хэрхэн нийцэж байгаа талаар их сэдвүүд байна. Асуулт болов уу ингээд хэлцээхээ төлөвлөлт хаагдчихлаа. За юуны өмнө энэ нэвтрүүлгийг зохион байгуулж байгаа бид production хамт олон за мөн одоо энэ нэвтрүүлгийг үзэн суугаа нийт сонирхогч үзэгч та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан гайлтгая. За ер нь бол би бас тийм илүү дотоо юм ярихгүй нэг их тийм цаг идэх байхгүй ерөнхийдөө гол зүйлийг яриад явчихъя гэж бодож байгаа. Тэгээд миний ярих гэж байгаа зүйл бол нэг тийм гүн гүнзгий одоо тийм сэдвэл бишээ зүгээр ер нь орчин үед орчин үеийн боловсролын системд ер нь бүтэн гүн хааны зарим одоо аргачлал мөн одоо тэр үед тийм зарим тийм хэрэгжүүлж болох үед зүйл юу вэ гэдгийг энэ талаар нь би бас жоохон ярих гэж бодсон. Тэгэхээр орчин үеийн боловсролын системд бол маш их одоо хөгжиж, дэвшиж, маш их одоо өрсөлдөөн дунд маш хурдцтай хөгжиж байгаа ийм салбар байгаа. Тэгэхээр бол 1980-90-ад оныг ботход бол орчин үеийн хөгжтөд маань бол маш их хүчтэй өрсөлдөөн дунд ингэж сурч боловсрж байгаа цаад одоо бол хөдөлмөрийн систем нь бол ерөнхийдөө маш их зүйлийг шаардж байгаа маш их одоо хүчтэй өрсөлдөөн дунд явж байгаа болохоор бас баг насны болон дунд баг сургуулийн дунд сургуулийн хүмүүс маань бол асар их тийм стрессэнд автж байгаа маш их тийм хүчтэй сэтгэл зовнил мөн одоо маш их тийм сэтгэлийн стрессэнд маш их ордог тийм болж байгаа. Ялангуяа одоо барууны орнуудад бол хүүхдүүд бол маш их тийм стресстэй сурцгаадаг. Тэгэхээр ерөнхийдөө энэ боловсролын системд бол миний харж байгаагаар бол бас энэ хүү асар их одоо өрсөлдөөн дунд өрнж байгаа энэ хүү стресс сэтгэлийн дарамтыг бас даван туулах тийм хичээл мөн одоо энтэй яаж одоо тэмцэх тийм аргачлалуудыг бас төдийлөн нэвтрүүлэхгүйгээр жоохон орхигдуулсан сул тал байгаа гэж харж байгаа. Ер нь бол зөвхөн бий биш. Ер нь бол боловсролын салбарын энийг бол аль хэдийн ухаарад ойлгоод ер нь бол энэ дээр бас нэг арга хэмжээ авах хэрэгтэй байна гэдгийг нь бол ойлгоод янз бүрийн бас одоо сургалтуудыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр бол эдгээр сургалтууд дотор бол бас эртний бүтэн янз бүрийн одоо аргачлал, сэтгэлээ тогтоох аргачлал ялангуяа одоо энэ элдэн энэ бодоод байдаг тийм одоо бодлон тогтож өгдөггүй тийм архаг тийм сэтгэл зовлын өвчин байна л да. Одоо anxiety disorder гэдэг ярьдаг одоо баруунд бол за мөн одоо бага насны хүүхдүүдэд бол ерөөсөө юмдээ сэтгэлээ төвлөрүүлж чаддгүй одоо тийм attention deficit disorder гэдэг ярьдаг. Тэдгээр зүйлүүдийг одоо яаж багасгах уу? Яаж хүүхдүүдийг илүү одоо тайван нөхцөлд сурм боловсрох тэр нөхцөлийг нь хангах хөө ямар зүйл хэрэглүүл дээр үү гэдэг тал дээр бол
барууныхан бол аль хэдийн судалгаа хийгээд мөн одоо яг боддоор нь тэр хичээл сургуулийнхын газар очиж нэвтрүүлж үтсэн баг. Тэгэхээр бол тэрхүү нэвтрүүлсэн зарим нэгэн зүйлийг би та бүхэнд бас танилцуулъя гэж утсан юм аа. Тэгэхээр бол миний танилцуулах гэж байгаа зүйл маань бол харагдаж байна одоо. Тэгэхээр энэ бол юу гэхээр ерөнхийдөө одоо mindfulness гэдэг таага одоо бухимшнаар бол санамж сэрэмжин дээр суурилсан тийм төсөл гэж ярьж байгаа юм л да. Тэгэхээр бол 2500 жилийн тэр төгс бухим багш бол хүмүүсийн одоо сэтгэл тогтохгүй маш их зүйл бодож санаж боддог. Ерөөсө одоо байгаа цагт хүлээж чаддгүй байнг нэг өнгөрсөн зүйл скол бол ирээдүйгөө тэмжээдэг тийм нэг одоо сэтгэл тогтохгүй тийм байдлыг бол яаж тогтоож болох улмаар бол улам гүнзгий одоо сэтгэл рүү яаж нэвтэрч болох тал дээр бол асар их гүн гүнзгий номлол сургаал одоо заасан байдаг. Тэгэхээр бол ерөнхийдөө бурхан багшийн тэр номууд дээр харж байхад бол ерөнхийдөө энэ тухайн одоо тэр хүнийх нь одоо бие махбодийн байдал, сэтгэл санааны байдал ер нь авьяас одоо юу гэдэг нь далд авьяас сан хүсэл эрмэлзэлтийн одоо нийцүүлээд ерөнхийдөө ондоо ондоо тийм аргачлалуудыг номлосон байдаг. Тэгэхээр бол тэдгээр аргачлалуудын зарим нэг юм дөрөх юм бол ерөнхийдөө аливаа нэг юмд ингэж шундаг одоо аливаа нэг юмд хүсэл шунал ихтэй хүнд тодорхой нэгэн тийм ясалгын аргачлалыг номлосон байдаг. Аливаа нэг нь одоо юмд байнга сэтгэл санаа зовж байдаг, сэтгэл нь ингэ тэнжээдэг тогтдгүй тийм хүмүүс бас зориулаад бас нэгэн тийм төрлийн аргачлалыг номлосон байдаг. Тэгэхээр бол үүнийг бол энэ эртний тгийн бас бондуугийн юм бол өөрийнхөө номон дээр үлийг үзэлцсэн байна гэхээр одоо тэр юмд ингэж шунаж хөсөн шунал ихтэй хүмүүсд бол энэ яруу бус бислэх яруу бус гэдэг манай лалуу зүйлийн одоо дутагдaltaй тал гэх юм уу эсвэл одоо жишээлбэл өөр дээр авч үзэх юм бол одоо мөнх бусыг бислэх өөрийнхөө биеийг одоо акшнаар эвдэрч буй одоо дутагшоо арьснаас доошоо ингэж гүнзгий нэвтрэх юм бол хичнээн одоо яруу бус тийм байдлыг нь бол бяслахыг номсон байгаа. Бас одоо юу гэдгийг сэтгэлэн тогтч чаддгүй янз бүрийн юм хитрхийх боддог хүмүүсд бол одоо анапанас мэрти гэдэг бяслэг байдаг. Амьсгал дээр төвлөрч бяслах. Энэ одоо бяслуулыг аргачлалыг номсон гэдэг. Тэгэхээр бол амьсгал дээр төвлөрөх нөхө бяслэл бол тэр маш их зүйлийг бодол санаа нь ерөөсөө тэнэд тогтцох үйлс яг одоо орчин цаг үед бол маш их тохиромжтой гэж бодож байгаа. Яг тэгвэл орчин цаг үед бол хүмүүс шинжлэх ухаан, технологи хөгжсөний хэрээр маш их зүйлийг хэрэгцүүлэн бодож нягтлж, наривчлан судалж яадаг болсон учраас хүмүүсийн бодол нь бол маш тийм юу хөгжсөн, маш их зүйлийг бодох хэрэгтэй болдог. Тийм болохоор ерөөсө бодол нь тогтцохгүй болсон. Тийм архаг одоо сэтгэл зовлын өвчнүүд түүнээс болоод энэ сэтгэл зовлын өвчнүүд тосч байна. Мөн одоо тэр attention deficit disorder гэж яриадаг тийм их хам шимжүүд бас зөндөө тохиолдож байгаа учраас энэ хүү одоо аргачлал бол орчин үед хамгийн тохиромжтой гэж одоо би үзэж байгаа. Мөн одоо ер нь баруун эрдэмтэд ч гэсэн бол энийг онцгойлон анхааралтай авсан байдаг. Тэгэхээр бол энэ хүү анапанас мэрти дэслэгийг бол энэ юу гэж альцсан байна вэ гэхээр хит их шундлын ерөндөгт яруу бус хит их бодлын ерөндөгт амьсгал гарах урахыг санах гэж байгаа юм л да. Анапанас мэрти гэдэг нь юу вэ гэхээр амьсгал гарах урахыг санах гэж байна. Тэгэхээр энэгүй бэлтгэлийг хийх хэрэгтэй гэсэн ба. Ийм ялгах одоо болсны учир нь юу гэхээр зэрэг ер нь амьсгал гэдэг бол ер нь бидний одоо тэр бүх биеэр ингэж тархаж байгаа тэр нарийн хий болон одоо ер нь нарийн бүдүүн хий
ярьж байгаа юм л та. Тэгэхээр бол тэр хий бол хийнд өнг хэлбэр элдв үгүй бөгөөд дутгшаа ухаанаа хандуулна. Нэг чиглэл рүү ордог тул анапанасмертийн одоо бодол сэжийн ерөндөг болдог билээ гэж намсан байна л та. За тэгэхээр бол ер нь бол сэтгэлд төвлөрүүлэн нэг үнцгийг тогтоож бяцлах бол ямар ч одоо объект төр гэж болно. А гэвч бол тодорхой бас нэг зарим объектууд бол сэтгэл тогтооход илүү тийм онцгой шинж чанаруудтай тийм объектууд гэдэг. За жишээлх юм бол саяны одоо анапанасмерти буюу амьсгал дээр төвлөрөн бяцлах. За тарины номон дээр бол нарийн дусал дээр төвлөрөн бяцлах гэсэн гэдэг. Тэгэхээр бол нарийн дусал дээр төвлөрөхөд бол сэтгэл тэр тухайн объектын өөрийнх нь тэр онцлог шинж чанараас хамаарат сэтгэл бол маш амархан төвлөрдөг тийм одоо онцлогтой байдаг. За түүнтэй яг ижил одоо энэ хүү анапанасмерти бол бас энэ хүү тогтургүй юм бодлын ерөндөг болж байгаа цаад учир шалтгаан тийм маа хэмээн одоо гунтан дэмбэрдөө өөрийнхөө одоо энэ бэлгэрмэтийн нэг тайлбар номон дээр тгийж дурдсан байдаг. Тэгэхээр бол анапанасмерти энэ хүү бяцлал за ер нь бол нийт ерөнхийдөө одоо энэ санамж сэрэмжэн дээр суурилсан энэ хүү бяцлал бол яг харахгүй сэтгэлийг тогтоож тайвшруулж улмаар бол бүр тархийн одоо бүтцэнд өөрчлөлт гардгийм байна гэдгийг бол судлаач баталсан байгаа юм л да. За тэгэхээр бол энэ хүү судалгааны юм дээр бол юу гэж гарч ирэв гэхээр сургуулийн насны хүүхдүүдэд хийсэн анхаарал хандуулах одоо энэ санамж сэрэмжэн дээр суурилсан энэ хүү арга хэмжээний талаарх сүүлийн үеийн хоёр системчлсэн тойм 20 бие даасан цөөнгүй оролцогч хамаарсан судалгааг нэр хүнд бүхий адил салбарынхаар одоо үнэлэгдсэн тийм эрдэм шинжилгээний сэтгүүлд нийтлсэн багмаа. За сургуулийн насны хүүхдүүд гэж байгаа. За насан турш хүмүүсд бол ерөөсөө энэ хүү бяцлалын ач тусыг бол аль хэдийн бүр тоолшгүй олон одоо судалгаагаар батлаад бүр гүнзгий нарийн судалгаад гаргацсан байдаг. За сургуулийн насны хүүхдүүдд энэ хүү одоо аргачлалын ач тус нөлөө нь ямар байна гэдгийг бол ерөнхийдөө сайн нэрдсэн хоёр системчлсэн тойм одоо 20 тийм бие даасан тийм судалгаа энэ дээр нийтлсэн багмаа. Энэхүү арга хэмжээ нь бүх насныхан сайн дурын болон одоо албатан оролцуулсан оролцогчид асуудалгүй ямар ч асуудалгүй зүгээр энгийн хүүхдүүд амун одоо сэтгцсэн болон одоо бие балдрын эрүүл мэндийн бэрхшээлтэй тийм хүүхдүүд хамрагдсан байгаа. Сургууль эмнэлгийн болон олон нийтийн хүрээнд явагдсан. Тэгэхээр эдгээр судалгаануудын нотлогоон дээр дараах дүгнэлтийг хийсэн байна гэж. За ямар дүгнэлтүүд вэхээр залуу хүмүүст зориулсан санамж сэрэмжийн эдгээр дасгалуудыг бол хэрэгжүүлэхэд маш хялбар зардлын хувьд бол маш хямдхан. Олон янзын агуулгатай нийцэж оюутнууд багш нар аль алинд нь таалагддаг бөгөөд хор хөндөл учруулахгүй гэсэн байна. За сайн явуулсан яг тэр стандартын дагуу сайн явуулсан энэ хүү дасгалын одоо арга хэмжээнүүд бол оролцож буй залуучуудын оюун санаа, сэтгэл хөдлөл, за нийгэм бие бэлтрийн эрүүл мэнд, сайн сайхан байдлыг сайжруулах боломжтой юм а гэсэн. За энэ болохоор стресс, сэтгэлийн төгшөр одоо аливаа юмд шууд одоо хариу арга хэмжээ реактив байдлаар хандаад байгаа тэрхүү реактив байдал муу зан авирыг бууруулж нойр болон одоо өөрийгөө үнэлэх чадварыг дээшлүүлдэг. Одоо илүү амьрлангуй байдалд оруулдаг. Илүү тайвшрал, зан авир болон одоо сэтгэл хөдлөлөө удирдах чадвар, өөрийгөө ухамсарлах, өргөдөг сэтгэлийг бий болгодог болохыг харуулсан болно гэж. Санамж сэрэмжийн энэхүү дасгал бол таны мэдхүйн болон гүйцэтгэлийн ур чадвар, гүйцэтгэх функцийг хөгжүүлэхэд шууд хувь нэмэр оруулдаг гэсэн. Энэ нь залуу хүмүүст илүү их анхааралтай байх, илүү төвлөрч, илүү шинэлэг байдлаар сэтгэх, одоо байгаа мэдлэгээ илүү үр дүнтэй ашиглах, ажлын санах хувийг сайжруулах, ажлын санах хувь гэдэг нь бол одоо төр хугацаанд ингэж юм төргөн одоо олон мэдээллийг авч цуглуулж боловсруулах тэр санах хувийг ярьж байгаа. Тэрийг сайжруулах, төлөвлөлт, асуудал шийдвэрлэх одоо сэтгэх чадварыг сайжруулах туслах болно гэсэн. Судалгаанаас харахад санамж сэрэмж бүхий өсөр насныхан зан чанараараа эсвэл сурч мэдснээр илүү сайн сайхан амьдралыг эрмэлцдэг бөгөөд илүү анхааралтай байх нь илүү эерэг сэтгэл хөдлөл, илүү их нэр хүндтэй олон найз нөхөдтэй болох сөрөг сэтгэл хөдлөл болон сэтгэлийн төгшөр багтаа байх хандлагатай байдаг гэсэн.
Тиймээс энэхүү санамж зэрэмчлэр суурилсан энэхүү сургалт нь бол сургуулийн сурагчдад сэтгэл санааны сайн сайхан байдал, сэтгцийн эрүүл мэнд, сурах чадвар, бие биелдрийн эрүүл мэндэд сайнаар нөлөөлдөг гэсэн. Ийм арга хэмжээг хэрэгжүүлэх тарцсангүй хямдхан маш хурдан нөлөөтэй олон янзын нөхцөлд нийцэх боломжтой бөгөөд одоо сурагчд ажилтнууд тааламжтай соёлтой байдгаа гэсэн. Тэгэхээр бол одоо бага насны хүүхдүүд одоо энэ өсвөр насны хүүхдүүд гэх юм уу сургуулийн насны хүүхдүүдд бол ийм одоо эерэг нөлөөтэй байна гэдэг нь бол бас хэд хэдэн судалгаагаар харуулсан байна л да. За бүр одоо насанд хүрсэн хүмүүсийн одоо хүмүүс хийсэн судалгаа бол бүр одоо тоогүй олон судалгаа байдаг. Насанд хүрэгчдүүд бол бие биелдэр сэтгэл зүйн эрүүл мэнд сайн сайхан байдлыг дэвшлүүлэхэд санамж сэрэмжийн энэ хүү сургалт нь бол ашигтай дах судалгааны үндсэн суурь нь хангалттай хүчтэй юм аа. Санамж сэрэмжийн дасгал нь бие махбодын эрүүл мэндийн асуудал шууд нөлөөлдөг бөгөөд өвдөлт мандах, цусны даралт ихсэх, бие махбодын нөхцөл байдал тухайлбал хайр сэтгүүлд фибромиалжиа зэргийг одоо сайжруулахад үрдэнтэй байдаг гэсэн. Санамж сэрэмжийн энэ хүү дасгал нь бол сэтгцийн эрүүл мэндийг сайжруулах, мансууруулах бод сэтрүүлэн хэрэглэх, стресс, сэтгэлийн төгшүүр, сэтгэлийн одоо хямрал зэрэг асуудлуудыг шийдвэрлэх, за мөн одоо нойрыг сайжруулах зэрэгт одоо үрдэнтэй болох нь тодорхой харагдаж байна хэмээн одоо Байер тэргүүтэй судлаачид бол 2003 онд хийж одоо харуулсан байна. Судалгааны олон янзын үр дүнг нэгтгэн одоо нэгдсэн мета-анализууд нь бол бие махбодын болон сэтгэл зүйн эрүүл мэндийг одоо шинжих өргөн хүрээнд болол одоо гонц зэргийн нөлөө хэмжээг илтгэж байна гэж Гроссман тэргүүтэй судлаачид ингэж хэлсэн байна. Тэгэхээр бол ер нь бол насанд хүрсэн хүмүүст бол энэ хүү аргачлал бол хичнээн хаач тустай одоо зөвхөн тэр тухайдаа биш тэр дороо биш ер нь бол ашигтын одоо урт хугацаанд үргэлжилсэн тийм өөрчлөлтүүдийг бол өгч яана гэсэн олон улсын судалгаагаар батлсан байгаа юм л да. Тэгэхээр бол үүнтэй ижилхэн одоо өсөр насны хүүхдүүд сургуулийн насны хүүхдүүд ч гэсэн энэ бол маш их эерэг нөлөөтэй байна гэдэг нь бол одоо аль хэдийн судлаад эхэлсэн байна. Тэгээд бол барууны олон сургуулиудад энийг нэвтрүүлээд судалгаа хийгээд түүнийг энд бас танилцуулсан байнамаа. Тэгэхээр бол санамж сэрэмжийн дасгал нь сэтгэл хөдлөлийн болон нийгмийн чухал суурин уур чадварыг хөгжүүлэхэд одоо нөлөө үзүүлдэг болох нь батлсан байна. Үүнд хяналттай байх мэдрэмж, утга учиртай харилцаа холбоо тогтоох, бодит байдлыг өгөөсгөлгүйгээр тохиолдлыг одоо байгаагаар нь хүлээн авах, хүнд хэцүү мэдрэмжийг одоо удирдах, тайван тэсвэр хатуужилттай, инэрэнгүй өрөвч сэтгэлтэй байх чадварууд багтана гэсэн байна. Тэгэхээр эдгээр чадварыг хөгжүүлдэг байх нэ. Санамж сэрэмжийн хүү дасгал нь бол оюуны ур чадвар, урт үргэлжлэх анхаарал, одоо төвлөрөх төрхүү чадвар, хараа орон зай санах ой гэж бас хараа орон зай санах ойг сайжруулдаг байх нь. Ажлын санах ой, төрөөний миний дурдсан тэр санах ой, төвлөрлийг одоо сайжруулахад нөлөөлдөг нь нотлогдсон гэж Chambers одоо зэрэг тэргүүтэй судлаачд одоо гаргасан байна. За түүгээр үл барам ерөнхийдөө бол тэр миний дурдсан хүний уурга тахины бүтцэн бас нөлөөлдөг өөрчлөлт одоо мэдрэгдэхүйц химжигдэхүйц тийм өөрчлөлтүүдийг өгч байна гэдэг нь бол бас Дэвидсон тэргүүтэй судлаачд бол батлсан байна. Тэгэхээр бол эдгээр өөрчлөлтүүд бол зүгээр одоо тэр тухайн хүн өөрийнхөө сүжигээр ингээд зүгээр төсөөлөлтөй байгаад байгаа зүйл биш. Насанд хүрэгчдийн тархийг дүрслэх судалгаанаас харахад бол санамж сэрэмжийн бэлтгэл нь тархины бүтц үйл ажиллагааг найдвартай бөгөөд гүнзгий өөрчилж сэтгэхүй мэдрэмжийн чанарыг сайжруулдаг болохыг харуулсан байна. Энэ нь анхаарал сэтгэл хөдлөлийн интеграцтай холбоотой тархины одоо тэр бор гадаргын хэсгүүдэд илүү их цусны урсгал болон нягтралыг мөн үүсгэдэг гэсэн байна. Хамгийн гайхалтай өөрчлөлтүүд нь бол урт хугацааны бэлтгэл хийдэг хүмүүст ажиглагддаг боловч одоо тархины өөрчлөлт нь өдөр дунджаар зүгээр хагас нэг юм уу хагас цаг одоо орчим 8-7 хоног бэлтгэлд ирсэн хүмүүст ажиглагдаад эхэлдэг гэж тийм. Ер нь бол урт хугацаанд бэлтгэдэг хүмүүст бол энэ маш тод байдаг. Гэвч бол зүгээр өдөрт цаг юм уу цаг хагас бэлтгэдэг 8-7 хоногийн турш бэлтгэад эхлэхэд тэрхүү үр дүн гарч ийн гэж. Зүгээр одоо тэр дороо
харагдаж байгаа үр дүн биш. Уурах тархинд уурах тархины бүтцэд ч гэсэн бас өөрчлөлт гарч байна гэсэн. Эдгээр оролцогчдын тархины зурган дээр сурах, санах ойд чухал өөр гүйцэтгэдэг одоо тэр гипокамп гэж байгаа. Гипокамп болон одоо өөрийгөө ухамсарлах, өрөвдөх сэтгэл бие одоо шинжлэхтэй холбоотой бүтцүүд өцсөдөх тэрхүү одоо нэг саарл бодис гэж яриад байгаа. Хүний уурах тархинд цагаан бодис саарл бодис гэж хоёр байдаг. Тэрхүү саарл бодисын нягтрал нь одоо нэмэгдсэн байгаа нь илэрсэн байна гэж. Тэрхүү саарл бодис бол ерөнхийдөө хүний уурах тархины тэр цагаан гол одоо тэр мэдээлэл дамжуулагч тэр эсийг одоо дэмжиж яадаг тийм өөхн чанартай гэх юм аа тийм саарл бодис байдаг. Тэр нь тэрний нягтрал нь бол нэмэгдсэн байна. Тэрний нягтрал нь багасаад ирэхээр энэ хөө гипокамбын одоо тэр саарл бодисын нягтрал нь багасаад ирэхээр энэ хүн мартамтгай болдог. За улмаар бол энэ хөгшрөөд ирэхээр энэ хүү одоо зөнөх тэр өвчнө тохиолддог. Тэгэхээр бол тэр ингэж бяцлал хийдэг хүмүүс бол энэ хүү санамж сэрэмжийн дээр суурилсан энэ бяцлал хийдэг хүмүүс бол уурах тархин доторхын тэрхүү гипокампын одоо тэр саарл бодисын нягтрал нь бол их одоо нэмэгддэг байна гэсэн. Тэгэхээр оролцогчдын мэдээснээр одоо стресс буурах нь амигдалаадах саарл эсрэгээр бол тэр амигдалаадах саарл бодисын нэгтрэл нь буурч байгаа. Тэрний юутай холбоотой вэ? Амигдала гэдэг нь хүн одоо айдас, сэтгэл зовнил одоо стрессэнд ороход бол хүний амигдала асар их одоо хүчтэйгээр ажиллаж, итэх хүчтэйдэг. Тэгэхээр амигдала нь одоо томроод ирэхлээр хүн бол маш их тийм стрессд орсон одоо архаг тийм сэтгэл зовнил тийм нэрвэгддэг. Тэгэхээр бол амигдала дах тэр саарл бодисын нэвтрэл нь эсрэгээр буурч байгаа гэдэг тийм холбоотой бөгөөд энэ сэтгэлийн төвшөр стресст чухал өөр гүйцэтгэдэг гэдгийг хэлж. Тэгэхээр амигдала гэдэг бол ерөнхийдөө сэтгэлийн төвшөр стресс гэдэг зүйлүүдтэй холбоотой байдаг тийм. Тэгэхээр сүүлийн хэдэн жилийн хугацаанд бяцлалын дадлага нь ерөнхий эрүүл мэндийг дэмжихээс эхлээд эрүүл мэндийн янз бүрийн өвчнөний шинж тэмдгийг бууруулах хүртэл эрүүл мэндэд ашиг тустай болох нь зорилгоор болох зорилгоор бол эмийн бус арга хэмжээ одоо зүгээр л нэг эм өгөөл тавьчихдаг тийм биш. Тэр эм нь бол яг нь тодорхой хэмжээнд нөлөөлж байгаа л тэгээл дасал болчихдаг тийм ерөөсөө нөлөөлөхө болдгоо тэгээд бас нөгөө гаж одоо нөлөө ихтэй. Тэгэхээр бол эмийн бус арга хэмжээ болж олон бүр анхаарал татсаар байгаамаа гэж тийм борууны судлаачд юм бол анхаарал татсаар байна. Гэсэн хэдий ч бяцлалын сургалтын тархины үйл ажиллагаанд үзүүлэх нөлөөг бүрэн тодорхойлох шаардлагатай хэвээр байна гэж тийм. Тэгэхээр унд тэгэхээр бол зүгээр тухайн тэр үед нь ямар нөлөө харагдаж байгаа гэхээс илүү урт хугацааны хугацаанд тархины бүтцэнд ямар өөрчлөлт гарч байгаа тэрийг нь одоо хэмжих нь чухал үнэ гэж байгаа юм л да. Тэгэхээр бол түүний яаж хэмжих вэ гэхээр удаан хугацаанд бяцлагчдыг зүгээр авчираад ингээд бяцлагч ах үед нь бол хэмжихэд бол тэр бол яг тэр нөгөө бидний хүсэж байгаа одоо зүйлийг бол хэмжиж баталгаатай хэмжиж чадахгүй. Ягаад тэгэхээр энгийн үед ч гэсэн одоо урт хугацааны бяцлагчд бол бяцлалын байдалд өөрөө мэдхгүй орцсон гэдэгтэй. Тэгэхээр бол яг бяцлагч байгаа үед нь биш, унтж байгаа үед нь тэрхүү тархины үйл ажиллагаа нь энгийн хүмүүстэй харьцуулахад ямар байна гэдэг тэрхүү судалгааг бол судлаад утсан байгаа юм л та. Тэгэхээр нэг судалгаан дээр болохоор энэ судалгаа бол би өөр нэг судалгаанаас зүгээр иш татж харуулж байгаа. Тэгэхээр бол тэрхүү судалгаан дээр бүдэн шинийн урт хугацааны бяцлагчд за мөн одоо шинэ бяцлагчд зүгээр ямар ч бяцлалын одоо дадлаг байхгүй тийм шинэ бяцлагчдын хоёрыг харьцуулсан тийм судалгаа байгаа юм л да. Тэгэхээр энэ хоёрыг дунд бол өндөр нэгтралтай цахилгаан энцефалограф бичлэг хийсэн байгаа гэж. Урт хугацааны бяцлагчид одоо унтчих үедээ одоо тодорхой тийм хэд хэдэн үеиттэй байдаг. Эхлээд одоо унтчихад бол зүгээр ямар ч тийм зөө зөөдлөхгүй жисэн гинтхэн одоо нүд нь ингээд тэнэд эхэлдэг. Тэгэхээр тэнмэл нүдний одоо хөдөлгөөнд нь ойр гэж байдаг. Тэр үед бол хүн болцоо одоо зөө зөөдлж байдаг. Тэгэхээр түүнийг даваад тэнэмэл нүдний хөдөлгөөнд бус нойрын үед зүгээр ямар ч тийм нойр зөөд зөөдлж ах биш зүгээр нойрсож ах үед гүн нойрсож байгаа үед гэх юм уу. Одоо хажуугийн дагцны тэрхүү одоо цахилгаан энцефалограф гама ирч хүчийг илүү ялгаруулдаг болохыг олж мэдсэн гэж. Ингийн хүнтэй харьцуулахад бол тэр нь илүү байна гэж. Тэр хажуугийн дагцны одоо тэр цахилгаан энцефалографын одоо гама хүч нь илүү хэлсэн байна. Энэхүү өсөлт нь гама хүрээнд одоо 25-аас 40 гэр гэрсэн онцгой байсан бөгөөд тэр саяны одоо тэнэмэл нүдний хөдөлгөөн бус нойрын үед бол сайн дурын сэрүүн байдлын төвшнгөөс хамааралгүй байсан бөгөөд насан туршийн өдөр тутмын бяцлалын дадалтад ирэх амралтыг өөрөөр хэлбэл жоохон чөлтөө ингээд өдөр тутам ингээд тасралтгүй бяцлагдаад байдаг тийм хүмүүс бол одоо тэрхүү
дадлагын шууд хамаарлт байсан гэж тийм. Тэр нэгчнээ одоо их байна. Одоо тэр ялгуур тэр гама хүч нь илүү байсан бах нэ. Эдгээр улдуурууд нь бол бяцлаглалын дадлын тархины гинтийн зүгээр тухайн бяцлагж байгаа үед бол ямар өөрчлөлт гарч байна тийм. А мөн бол зүгээр энгийн зүйл амьдралынхаа зүгээр энгийн зүйл хийж авахт одоо зүгээр засаж төлөвлөгөөгөр зүгээр энгийн үйл ажиллагаанд одоо хэмжигдэхүй өөрчлөлтийг бий болгохдаг болохыг харуулж байгаа бөгөөд нойрс хуйын цахилгаан энцефалографийн одоо тэр гама үйл ажиллагаа нь тархины үйл одоо тархины үйл ажиллагаанд үзүүлэх бяцлаглалын сургалтын урт хугацааны үеийн нөлөөг хэмжих одоо мэдрэмтгий хэмжүүр юм а гэж яг зөв хэмжиж болно биз тээ. Тэгэхээр одоо хүний уурах тархичин бол үеийн гэдэг шүү дээ. Тэгэхээр бол дээр үед бол яг хөрсгцэн хүнийг бол шинэ юм сургаж болтгүй гэж итгэдэг байсан бол орчин үеийн судалгаагаар бол хичнээн одоо хөрсгсөн байсан ч гэсэн бол уурах тархи нь өөрчлөгдөж болдог. А одоо шинэ юм зан авираач хүртэл өөрчлөж болдог гэсэн тийм судалгаанд гарч байгаа. Тэгэхээр үеийн нөлөөг хэмжигдэх мэдрэмжүүд муу юм аа гэсэн. Тэгэхээр бол саяны миний дөрцсөн тэр нөгөө одоо хажуугийн дагдсны тэр хэсэг бол ерөнхийдөө юутай холбоотой гэдэг вэ гэхээр хүний тэр юу танин мэдхүй хяналттай холбоотой гэдэг. Тэгэхээр танин мэдхүй хяналт тэрхүү одоо тэр хажуу дагдсны тэр хэсэг гимцсэн хүмүүс бол ерөнхийдөө танин мэдхүй хяналт нь буураад эхэлдэг. Танин мэдхүй хяналтгүй болоод эхэлдэг. Тийм хүмүүс бол ерөнхийдөө аливаа одоо нэг хүү зорилт тавиад түндэ хүрэх тэр чадвар нь дөрөвцэн байдаг. Өөрийгөө барьж чадах, өөрийгөө одоо сэтгэл хөдлөлийг өдөртөж чадах тэрхүү чадрууд нь одоо дөрөвцдөг. Тэгэхээр бол тэрхүү санамж дэрмжтэй суурилсан бяцлал урт хугацаанд хийдэг хүмүүст бол ийм одоо өөрчлөлт тэр нь илүү сайн хөгжиждэг байх нэ гэж энэ судалгаа гарч байна. Замун бол энэ хүү зүйлийг бол одоо жоохон ямар гипотезээр жоохон яаж үйлчлээд байгаа энэ хүү бяцлагын хийснээр жоохон ямар механизмар одоо тэр өөрийгөө удирдах чадвар тань мэдхүү хяналт тэргүүтэй зүйл нь одоо сайжиж байна гэдэг дээр бол бас зарим судлаачдын бол гаргаж байгаа дэвшүүлж байгаа гипотез гэх юм онол бол юу гэж юу гэхээр санамж сэрэмж дээр суурилсан одоо бяцлал хийхэд бол ухамсар ба түүний объект хоёрын хооронд бол тийм сэтгцэн зай үүсдэг гэж байгаа юм л да. Зүгээр ялгүй нэгэн одоо өдөөлт тохирлог шууд хариу үйлдэл хийгээдээ тэр одоо зан авираас одоо салах тийм боломжийг бүрдүүлж байгаа гэх юм уу. Ингэснээр бол автомат хариу үйлдлийг үүсгэгч тэрхүү өдөөлт хариу үйлдлийн одоо харилцаа хооронд бол юм зай үүсэж байгаа шүү дээ. Өдөөлттэй тохирлоо шууд ин автомат хариу үйлдэл хийгээдээ тэрхүү одоо зан авир нь одоо өөрчлөгдөх гэсэн үгт багц болно гэсэн үгтэй. Тэгэхээр бол тэр сэтгцийн зай үүсэж чинь гэж ийм одоо тайлбар төвшүүлж байгаа маа. Тэгэхээр бол энэ хүү судалгаан дээр бол ерөнхийдөө 20-од судлаа нийтлсэн байгаа. Тэгэхээр эдгээр судалгаанууд бол ерөнхийдөө энэ хүү аргачлалын болвол нөлөөг бол хит хитэн ангиллаар нь авч утсан юм. Тэгэхээр бол ерөнхийдөө сэтгэл хөдлөлийн одоо сайн сайхан байдал за мөн бол юм сурах чадвар за мөн одоо сэтгцийн эрүүл мэнд за мөн бол одоо бие бялдрын эрүүл мэнд за мөн одоо нийгэм болон одоо сэтгэл хөдлөлийн одоо сурах чадвар гэх юм те эдгээр одоо англилуудаар ингэж тус бүр судалгаа хийсэн байгаа юм л да. Тэгэхээр бол яг бүгд судалгаануудыг нь бол дөрөлтэд та бүхний цагийг авах гарц эзгэж одоо зүгээр нэг зарим хэдхийг энэ дөрөлтэй гэж хэлсэн. Тэгэхээр бол ерөнхийдөө энэ бол бүгдээрээ нөгөө баг насны хүүхдүүд, сургуулийн насны хүүхдүүд хийсэн эдгээр судалгаа байгаа. Тэгэхээр бол жишээлбэл энэ судалгаан дээр болохоор 2010 онд хийсэн энэ судалгаан дээр бол 9-13 насны хүүхдүүдэд 12-7 оны туршид хийсэн саяны аргачлалыг одоо хийгээд нэвтрүүлээд хийлгээд тэгээд үр дүнд нь бол ерөнхийдөө хүүхдүүд бол юм төвлөрөх анхаарлаа хандуулах чадвар тэгээд одоо тэр сэтгэл зовнил нь багассан байна гэж юм. За мөн одоо зан авира зан авиртай холбоотой янз бүрийн асуудал тий
тэдгээр нь одоо багассан ийм одоо үр дүн гарсан байна гэж байна. За мөн одоо энэ хүү 2008 онд хийсэн судалгаан дээр бол ерөнхийдөө 5-7 оны турш 32 тийм хөөгтөд бас судалгаа хийгээд эцгээд ерөнхийдөө тэр сэтгэл зовнил багассан байна гэж байна. За мөн одоо нийгмийн тэр чадрууд нь одоо сайжирсан байна гэж байна. За мөн одоо юу академик буюу одоо тэр сургууль сурах чадвар нь ч хөртлөлтэй дээшилсэн байна гэж судалгаа гарсан байна. За мөн одоо сэтгцийн эрүүл мэндэд бол ямар эерэг үр дүн гарч байна гэхээр ерөнхийдө хувийн тийм одоо хара одоо зорилгоо одоо хувийн зорилгоо сайжирсан. За мөн одоо юмд анхаарлаа хандуулах чадвар тэгээд ерөнхийдө баяр баясгал одоо илүү дээшилсэн байна гэж байна. За нийгмийн болон сэтгэл хөдлөлийн одоо юм сурах чадвар гэж байна. Тэгэхээр бол тэрэн дээр бол SEL learning гэдэг тийм програм одоо төсөл явагдаж байгаа. Тэгээд тэрэн дээр бол ерөнхийдөө энэ хүү аргачлалыг хэрэгжүүлээд нийгмийн одоо юм сурах чадвар, нийгэмтэй зохицох чадвар гэх юм те мөн одоо сэтгэл хөдлөлийн чадварууд одоо сайжирсан байна гэж юм судалгаанд гарч байна. За тэгэхээр бол ерөнхийдөө миний бас онцгойлон хэлэх гээд байгаа зүйл бол ер нь бол эслэл дотроо бол янз бүрийн олон төрлийн эслэл байгаа. Тэгэхээр бурхан багш бол одоо тухайн хүний өөрийнх нь тэр бие махбодын онцлог хүсэл сонирхол одоо далд авиас тэргүүд нь нийцүүлээд олон янзын одоо эслэлийн аргачлалуудыг номлсон гэдэг. Тэгэхээр бол энэхүү Анапанас мэрти гэдэг энэхүү бяцлал бол орчин үед бол маш чухал болж байгаа гэдэг үг бас онцгойлон хэлмээр байна. Ягаад гэвэл орчин үед бол хүмүүс маш их юм боддог байсан. Бодол нь ерөөсөө бүр баригдхаа болсон тийм ээ. Байнга л одоо өнгөрсөн юм эргүүлэн санаж бодож яадаг. Эсвэл ирээдүйд маш их санаа зовж яадаг. Тэр нь бол бүр нэг тийм архаг төвшөнд очсон. Түүнээсээ болоод бүр тахны бүтцэн төртлөө өөрчлөлт орсон. Ийм хүмүүсийг мартамтгай болсон. Одоо тэр гипокемпийн тэр саарл исэн маш багассан, багсж байгаа гэж хүмүүс ярьж байна. За бүр баг насны хүүхдүүд бол ерөөсөө тэр attention deficit гэж юм ингэ сэтгэлээ хандуулах тэр чадваргүй болсон байна тий. Тэгэхээр эдгээр бүгдийг бол энэ бурхан багш бол юу ч юм уус намдаг гэж яриад байгаа. Намдаг буюу одоо тийм бодол сэжиг бодол тийм ээ. Ерөөсөө бодол гэсэн үг. Яаж тэмжээдэг бодол. Энэхүү бодлын одоо ерөндөгт бол яхаггүй анапанас мэртиг бол номлсон гэдэг бурхан багш бол. Тэгэхээр бол энэхүү амьсгал гэдэг бол онцгой тийм объект. Зүгээр нэг энгийн объект биш. Онцгой объект учраас сэтгэл төвлөрүүлэхэд бол хамаагүй амархан хялбар байдаг учраас одоо энийг бас авч хэрэгжүүлж Монголын бас одоо боловсролын систем энийг бас нэвтрүүлэх юм бол маш их тустай байхаа гэж би өөртөө бодож байгаа. Яа тэгэхээр дээр үе монголчууд чинь биш. Орчин үеийн монголчууд бол одоо маш шал ондоо болсон. Одоо жоохон хөөгтүүдийг харж байхад бол маш их стресстэй, маш их өрсөлдөөнд сурцгаж байна. Одоо 60-70 оны бидний манай ээж аав нарын үеийн шиг биш. За бүр дээр үеийн монголчууд бол бүр нэг тийм тайван ингээд алаагаа суудаг тийм хүмүүс бол одоо байха болсон. Маш их одоо юм бодож, санаа зовж, одоо маш их хүнд хэцүү стресс донд одоо сурцгааж байна гэдэг нь бол бидний үеийнхэн бол яг жоохон мэдэрсэн юм бол нэлээд өөр төр мэдэрсэн. За биднээс залуу үеийнхэн бол улам илүү бүрч илүү. За мөн одоо бас нийгмийн одоо шинж чанартай маш их шинж асуудлууд их үүсэж байна. За жишээлх юм бол барууны орнуудад Америкт гэх юм бол баг насны одоо сургуульд бол хүүхдүүд биевийнхээ дээрлэх одоо англиар бол bullying гэж яриад байгаа. Жохон байх үед нь хүүхдүүд одоо биевийнээ арсэнгөөр нь гадуурхах эсвэл одоо баян ядуугаар нь гадуурхах тэр нийгэмд эзэлч бай тэр байр суурийг давхаргаар нь гадуурхах тийм одоо үзэгдлүүд маш их одоо тохиолддож байна.
Тэгэхээр энэ үнийн эсрэг бол яг үнийг хэлэхэд бол орчин үеийн боловсролын системд ямар ч тийм арга хэмжээ бол байхгүй. Зөвхөн нэг сэтгэл судлаач сэтгэл зүйчийн одоо зөвлөгөө төдийгөр бол энийг шийдэж чадахгүй. Тэгэхээр бол энэ дэр бол зайлшгүй энэ тан өгөөд бол яг тодорхой хугацаанд жоохон нөлөөлдөг. Тэгэл тэр нь бас л болдог замун одоо гажин нөлөө ихтэй. Маш тийм олон зүйлүүд. Тэгэхээр бол энэ дэр арга хэмжээ авахгүй болохгүй байна. Монголчууд бол бас ингээл хөгжихийн явцад бол ерөнхийдөө яг Америкийн одоо тохиолдож байгаа эдгээр Америк болон барууны орнууд тохиолдож байгаа эдгээр асуудлууд бол энэ Монголд бол улам их тохиолдох нь зайлшгүй болно. Одоо ингээд эхэлсэн байна л гэдэг. Тэгэхээр бол энэ дэр бол боловсролын одоо энэ тогтолцоо дээр бол энийг тусгаж үзээд энэ хөө боловсролын салбарын өөнд анхааран авч энэхүү аргачлалыг бас нэвтрүүлээсэ. Энэ бол маш гүн гүнзгий аргачлал байгаа. Мэдээж бол үүний цаана бол өчнөө олон нарийн нэрийн зүйлүүд яриад ахын бол маш их багаалтай. Гэхдээ бол хитрхийн их одоо гүн гүнзгий нарийн зүйлийг ярих юм бол бас та бүхэн дийлэн бас сэтгэлд нь буухгүй бас зүгээр нэг яаж хэрэгжүүлж болох вэ? Энэ бол бүр тийм стандарттай, өөр юм гэсэн стандарттай ямар ямар одоо нөхцөл бүрдсэн байх хэвээр за тэгээд юу яг бэлтгэл ямар юм бэлтгэстэй бид нэр бүгд энэ стандартчлан тийм одоо хөтөлбөр байдаг. Тэгэхээр бол эдгээр зүйлүүдийг яг сургуулиудад авч хэрэгжүүлэх юм бол асар их тустай байх болоо гэж бодож байна. Хүүхдүүдийн эрүүл мэнд, сэтгцийн эрүүл мэнд, шинэрийн сэтгэх чадвар, стресс даун тулах чадвар, биеийнтэй харьцахтаа өч хүртэл одоо биеийг хөндлөх чадвар, өөрийгөө бас эерэг талаас нь авч үзэх тийм чадрууд нь бол үнэхээр сайжрах болов уу гэж бодож байна. Хүн өөрийгөө ерөнхийдөө бараг олох таны мэдлэг болцсон ер нь дандаа бодол нь тэнц явдаг тийм болсон цаг үе шүү дээ. Тэгэхээр бол ийм цаг үед та бүхэн энийг анхаарал таваад энийг одоо хэрэгжүүлэх юм бол үнэхээр одоо хэрэгтэй. За одоо бурхны шинэ үзлээс ирэх юм бол одоо буян болох хаа гэж найдаж байна. Тэгэхээр та бүхэндээ энийг анхаарал авч одоо нарийн судалч Монголдоо авч хэрэгжүүлээсэ гэж хүсэж байна. За баярлалаа. Миний ер нь хэлэх зүйл бол ингээд дуусах гээ. За Эхлээд шаарм бодам баярлалаа. Шири хаачхоо гэж. За. За цахимаар асуултууд ирж магадгүй. Төгсгөлд нь танд асуулт ирвэл та бас асуултыг хариулах. За. Шилдэг дараагийн илтгэлч боловсрол шинжилгээ ухааны яамны баг дунд боловсролын газрын мэргэжилтэн Наранзуул. За Наранзуулын маань сэдвэн дэлгэцэн ингээд гацчлаа. Ерөөсө харагдахгүй. Танд харагдахгүй байна уу? Харагдаж байна. Гэхдээ ингээд гацсан. Ерөөсө явахгүй. Миний хөө дуу нь болохгүй. Ер нь нийттэй. А таны интернетээ хурдаас хамаарч байж магадгүй. Энд бол хэвэн л байх шиг байна. Ерөөсө ингээд гацчих. Интернетээ хурдаас хамаарч байж магадгүй. За, нэг рефреш хийгээд үзтээ. За, Наранзуул судлаачийн хувьд ерөнхий боловсролын сургууль иргэний ёс зүйн боловсрол хичээл судалж байгаа нь гэсэн сэдвээр илтгэлийн хэлэлцүүлэх юм байна. За, илтгэлийн таавын төлөөлөх юм байна. За. За би нэг презентацийн өөрөөр шилжүүлэх гэж нэг үзэв. За. За, болохгүй л ахшиг энэ. Төрийн их шиг болохгүй ахшиг байна. За, намаас шилжүүлээд презентацийн юм тавьчих. Надад бол тэр ерөөсө юу ч харагдахгүй. Бүх юм гацсан. Тийм үү. Та дахиад нэг ороод үзэх үү? Гараад дахиад олчих уу яаж вэ? Энд бас хэрэгтэй асуух ирсэн байна. Тань руу харуулбал. За тийм. За би ч гэсэн гараад үзье.
интернетийн асуудал байгаа болохоо та. За би тэгвэл эндээс өгөх үү? Тэг. Амаас авч. За харж байна. За. За. Томруулчихо. Томруулаад. За. За. За, эхний хэлтгэл юм дээр байж байгаа. Нүүрэн дээр. Би тэгээ хэлээд бай. За, цааш нь гэж хэлээд явчих тийгээ. За. За. Эхний нүүрэн дээр очих. Хамгийн эхнээс мэдүүл ажиллаад байна. За. За. За та бүхний өдрийн амгалан байцгаая. На өнөөдөр бодлоо бардагч цохон байгуулж байгаа энэ хэлцүүлэгт ерөнхий боловсролын сургалт үзэж байгаа. Иргэний ёсны боловсрол хичээлийн талаар тавчхан ерөнхий мэдээлэл өгөр билээ. За миний дуу зүгээр байна уу? Зүгээр зүгээр хийм байна. За. За иргэний ёсны боловсрол гэдэг хичээлийг ол саяханаас үзэж эхэлж байгаа манай Монголын боловсролын ерөнхий боловсролын салбарт 2019 оны ёсны боловсролын жил болгосонтой холбогдуулаад энэ иргэний ёсны боловсролын сургалтыг бол хэрэгжүүлэхээр болсон юм аа. Тэгээд энэ сургалтыг энэ агуулгад юу орсон, ямар хичээлээр хэдэн цагаар яаж судалж байгаа юм. Тэгээд тэр талаар тавч мэдээлэл өгөө явна. За дараагийн слайд. Слайдаа 2 дугаар слайдаа гаргаарай. За одоо өнөө үеийн нийгэмд одоо хүүхдийн эсрэг гэмт хэрэг маш их олширч байгаа. Хүүхдээ бие биенээ ялгуурлах, гадуурхах, дормжлох ийм зүйл бас ийм үзэгдэл бас нийгэмд газар авч байгаа. Мөн хүүхдүүдийн нийгэм сэтгэл зүйн нөхцөл байдалд нь төрөл бүрийн одоо хүндрэл уус сэтгэл зүйн хямралт их өртөж байгаа зэрэг хүндрэлүүд байгаа. Энийг сая Баттитгэлт Ламбан юунд гарлаа. Илтгэлд мэдээлэл дурдтаглаа. Мөн одоо маш их өрсөлдөөнт одоо нийгэмд бас хүүхдүүд нийгэм сэтгэл зүйн чиглэлээр бол бас нэгэн сөрөг үр дагавар хүүхдүүдэд болж байна гэж харж байгаа. Тэгээд монголчууд бол ясцэн боловсролоо ер нь яаж олгож ирсэн бэ гэдэг энэ уламжлалыг зөвхөн ерөнхий тоомлж үзэх юм бол уламжлалт ясцэн шил тэгээд нүүдэлчдийн одоо ахуй амьдралын ёс заншлууд мөн Монгол ардын аман зохиолдох одоо ёс зүйн үзэл санаагаар мөн шашин ба одоо ёс зүйн энэ сургаал номлолоор ингэж ёс зүйн боловсролыг олгож ирсэн. Үүний үр дүнд одоо Монгол хүн одоо төлөвшиж ингэж хүмүүжж ирсэн байна. Тэгээд одоогоор бол хүн төрөлхтний өмнө бол хамгийн их тулгамдж байгаа асуудлын нэг бол ёс суртахууны дараачил ёс суртахууны хямрал байгаа. Эдний дэлхийн аль ч улс орнд одоо энэ үзэгдэж байгаа нэг нөхцөл болсон. Ингээ улс орнууд бол одоо үүний эсрэг юу хийж байгааг хэрэг ёс зүйд суурилсан боловсрол олгох нь өнөө цагийн одоо зайлшгүй хэрэгцээ болсон байна. Нийгмийн хэрэгцээ шаардлага байна гэж үзээд боловсролдоо татгал ийж боловсролынхаа агуулга хөтөлбөрийг одоо эргэцүүлж байгаа ийм цаг үе байгаамаа. За тэгээ цаашаа явъё. За би энэ мэдээллийг өгөхдөө бол ерөнхийдөө эхлээд бол нэгдүгээр боловсролын судлаачийн үүднээс оролцож байгаа гэдгийг бас үзэгчд маань анхаараарай. Тэгээд нэгэнт одоо энэ боловсролын асуудлыг судлаж байгаа судлаачийн хувьд хоёрт одоо төрийн захааны төв байгууллагад ажиллаж байгаа ажилтны хувьд одоо ёс зүйн боловсролын чиглэлээр энэ бодлого хэрэгцээ орчин одоо өнөөгийн байдал нь ямар байгаа юм бэ гэдэг талаар хэлний гэж ингэж ихтгэлээ билдсэн шүү. За ёс зүйн боловсролын бодлого хэрэгцээ орчин
ямар нөхцөл байдалтай, ямар хувь тогтоомжийн хүрээнд эргэлтж байна гэдгийг хэлүүлээ нэг хараад үзье. Ингээ Монгол улсын үндсэн хууль одоо мэдээж одоо Монгол хүний хүмүүнлэг инэрэнгүй байх чиглэлийн зүйл заалт, бүлэг заалт зөндөө байгаа. Та бүхэн мэднэ, энэ хойно дурдахдаа явна. А мөн боловсруулалтын тухай хуулиараа бол манай улс одоо энэ нас зүйн боловсруулалт, хүмүүнлэгийн боловсруулалтыг болгоно гэдэг ингээд зорилт заасан байгаа. А үүнийг энэ татсан задлаад баг дунд боловсруулалтын тухай хуулийн дээр баг боловсруулалт нь ямар агуулгаар үүсгэн, дунд боловсруулалт нь ямар агуулгаар үүсгэн, буран дунд боловсруулалт ямар агуулгаар үүсэх вэ гэдгийг бас зорилт зүйл заалтаар ялгаж өгсөн байгаа. За энэ гурван одоо малгай хуулинда нийцүүлээд сургалтын хөтөлбөр, түүний дагаж гарч байгаа сурагч гарын агуулгууд, түүнд үндэслэн одоо тэр хичээлийг энэ агуулгыг одоо заах багш арга зүй үнэлгээ зэрэг ийм асуудлуудыг цогцоор нь ингээд шийдэд явж байгаа. За цааш нь явуулъя. За цааш нь явуулаарай. Слайда. За үндсэн хуулийн 16 17 дугаар зүйл дээр хүний эрх хэрэгч чуулганы тухайд заасан бүлэг байгаа. Энэ дотор одоо ёс зүйн болоод хүмүүнлэг энэрэнгүй байх чиглэлээр эрх тусгсан байгаа, үүрэгч тусгсан байгаа. Энийг та бүхэн бас дэлгэрүүлээд цааш нь харах үзье. А боловсролын тухай хуулиараа бид нэр яаж тусгаж өгсөн бэ гэхээр боловсролын Монгол улсын боловсролын зорилго нь иргэний оюун ухаан, ёс сурт, хүн бие биетийн зохих чадвартай хүмүүнлэг ёсыг дээдлэн сахих, бие даан судлах, ажиллах, амьдрах чадвартай иргэн болгон төлөвшүүлэхэд оршино гэдэг ингээд боловсролын хуулиар боловсролын зорилгоо бол тодорхойлсон. Тэгээд яг энэ зорилгодоо нийцсэн одоо сургалтын тогтолцоо, сургалтын хөтөлбөр, агуулга, арга зүй, үнэлгээ, багш үлдэх тогтолцоо бүх зүйлийг одоо энэ энэ зорилтондор ингэж чиглүүлж явж байгаа. За баг дунд боловсролын тухай хуулийн дээр баг боловсролын агуулга ямар байх вэ гэдэг 4-р бүлэгт нь заагаад өгсөн байгаа. Тэр 4-р бүлгийн 4-1-ийн 4-т нь гоо зүй хүмүүнлэг үндэсний дэвшилтэд дэвшилт ёс заншил соёлын хөв уламжлал эрүүл ахуйн зохих шатны мэдлэг чадварыг эзэмшүүлнэ гэд баг боловсрал гэдэг нь 1-с 5 дугаар ингэж эзэмшүүлнэ гэж заасан байна. А суурь боловсралд болохоор мөн энэ хоёр залтаар тусгаж өгсөн. Гоо зүй ёс суртахууны соёлтой эрүүл чирэг иргэний үрд өхмсралсан үнэн чадрах хамтач энэрэнгүй эх оромж хууль ёсыг дээдлэн сахидаг үндэсний болон хүн төрөлхтний дэвшилт ёс заншил соёлын үндсүүдийг хүндлэн хайрладаг болгон төлөвшүүлнэ гэж ингээд заачсан байгаа. Баг боловсрал, суур боловсрал хоёрын ялгаатай байдлыг харах юм бол баг боловсрал дээр илүү одоо хүн талаас нь анхан шатныхан мэдлэгийг төлөвшүүлэх хүний одоо наад захын одоо үзэл санааг ингээд төлөвшүүлэх чиглэлээр тусгагдсан бол суур боловсрал дээр болохоор илүү эргэн тал руу нь орж иж байгааг та бүхэн анзаар сарж байгаа бах. А бүрэн дунд боловсрал буюу ахлахаа ингээд одоо 10-аас 12 дугаар ингээд судалж байгаа судалгааны түүний доор авч харуулсан байгаа. Илүү одоо нийгмийн одоо талаас нь авч утсан. Тэгээ мөн иргэний эрх үүргийг одоо нэгэн өргөн гүнзгий төвшөнд авч судалгаахаар ингээд зааж өгсөн байгаа. За эдгээр хууль тогтоомжид үндэслээд дараагийн гарсан эрх зүйн бичиг баримтууд боловсрол шинжилгээ боловсрол соёлын шинжилгээ спортын сайдын 19 оны А 309-р тушаалаар иргэний боловсрол сургалтын хөтөлбөрийг одоо баталсан. Ингээд өмчийн хэлбэр үл харгалзсан бүх одоо ерөнхий боловсролын сургуулиудад энэ хичээлийг 2019-с 2020 оны хичээлийн жилээс судалж эхлээд байгаа. За харамсалтай нь ингээд яг энэ хичээлийг судалж эхэлж байх үед одоо ковид гарсан учраас энэ хичээлийн маань эхний үр дүн сургалтынх нь одоо үйл ажиллагаанд баг зэрэг одоо хүндрэл гарч байгаа боловч манай багш нар одоо энэ хичээлээ одоо теле хичээл болон цахим агуулгаар ингээд заагаад явж байгаа. За ерөнхий боловсролын сургуулийн суралцагчид ёс зүй, ёс суртахуу, өмнөлгийн агуулгыг одоо хэрхэн судалж байна вэ гэдэг чиглэлээр манай боловсролын хүрээлэн судалгаа хийж үтсэн байна. Ер нь бол одоо бие даасан хичээл нь бол энэ иргэний ёс зүйн боловсрал юм. Мөн одоо энэ өмнөлгийн агуулгыг бол Монгол хэл, Монгол бичиг, уран зохиол, түүх, нийгмийн ухаан зэрэг хичээлүүдээр давхар одоо бас судалж байгаа.
Тэгээд энэ судалгаагаар гарсан үр дүн ингээд та бүхний доор харж байна. Ер нь бол ёс зүйн хүмүүнлэгийн агуулгыг бага боловсролд ийм бүх хичээлд одоо 46% байна. Сөр боловсролд 45% байна. Бүрэн дунд боловсролд одоо 48% байна гэж манай боловсролын хүрээлэнгийн хийсэн шинжилгээний дүгнэлтээр ингэж ийм дүн харагдсан байна. За иргэний ёс зүйн боловсрол гэдэг сургалтыг яагаад бүтэн одоо бие даасан хичээл болгохоор одоо шийдвэрлсэн бэ гэхээр тэр 2019 онд иргэний боловсролын жил болгон зарлаад одоо Баатар Илүү сайдын маань үйд штэ Монголын багш нарын одоо 7-р их хурал тогтвортой хөгжил ерөнхий боловсрол багш нарын одоо улсын 2-р зөвлөгөөн зэрэг одоо түүхэн том зөвлөгөөн хилцүүлгийг улс даяар явуулсан. Эндээс одоо манай багш оролцогч сурагч эцэг эхчүүдээс гарсан санал бол ерөөсөө энэ хүүхдийн хүмүүжил төлөвчлөлийг сургууль орхитуулжээ. За социализмын үед бол одоо хуулинда сурлага хүмүүжил гэдэг үгийг хамтдаа авч явдаг байсан бол одоо ардчилсан нийгэмд ингээд шилжснээс нийгмийн шилжилтээс хойш одоо сургалтын хөтөлбөр юунд энэ хүмүүжил төлөвчлөл гэдэг үгийг орхисон нь одоо өнөөгийн энэ хүүхдэд тулгараад байгаа энэ олон тулгымцсан асуудлыг бий болгох нөхцөлийг урдуулсан байна гэж маш олон багш нарын санал, судлаачдын санал гарсан учраас энэ ёс зүйн боловсрол буюу одоо энэ сэтгэлийн боловсролыг дунд сургуульд тодорхой агуулгаар бие даасан хичээлээр үзэх зүйтэй байна гэсэн шийдвэр төрээд энэ хичээлийг судалж эхлэх одоо үндсэн нөхцөл нь тэр болсон юм аа. Ер нь бол одоо энэ хичээл маань орчин цагийн боловсрол буюу одоо 21 оноос хойш боловсролын төвхөнд анх удаа ерөнхий боловсролын сургуулийн бүх ангийн эцэг сурагчид эцэгхийн хамт үцхээр болсон одоо цогц хөтөлбөрийн ингэж баталж өгснөөр онцлогтэй хүүхдүүд 7 хоногт 2 цаг эцэгчүүд сард 2 удаа одоо багшийн багш бэлтгэж одоо энэ хичээлийг явуулахаар төлөвлөсөн ийм хөтөлбөр байгаа. Ер нь өмнө нь бол одоо социализмын үед бол 20 үе буюу 21 оноос одоо энэ нийгмийн шилжилт одоо өнөө үеийг хүртэлх хугацаанд энэ ёс зүйн боловсролыг яаж олж ирсэн бэ гэхээр Монгол бичиг, Монгол хэл, уран зохиол, одоо нийгмийн ухаан, Монголын түүхийн хичээлийн агуулгад бас баггүй хуваар явж исэн. Мөн одоо нийгэмд байгаа монголчуудын монгол үндэстний энэ ухамсар, төлөвшөл, ёс заншил нь одоо амьдрал дээрээ бодитоогоор бидний амьдралдаар байсан учраас бас бид нар энэ монгол хүний төлөвшөл, монголын монгол хүний үзэл санаа одоо бид нарт одоо нийгмээс ингээд суугаад бас давхар явж исэн. Гэтэл одоо энэ даяарчлал боллоо. Одоо хүн төрөлхтөний өмнө тулгамдж байгаа энэ тулгарч байгаа энэ цахим шилжилт, цахим нийгмийн энэ шилжилт, энэ шинжилгээний үед бол одоо Монголоо гэсэн ийм ёс заншил, үзэл санаа их алдагдж байна. Тэгэхээр энийг бол одоо сургуулиар хэлж өгөхөөсөө аргагүй болсон байна гэсэн бас ийм нөхцөл шалтгаан бий болжээ. За энэ сургалтын хөтөлбөрийн агуулга нь ерөөсөө Монголын өв соёлдоо тулгуурласан байгаа. Өөрийгөө олон бус хүнийг одоо эрхэмлдэг. Бусдыг бас өөрийгөө одоо судал, бусдыг таньхаас өмнө өөрийгөө одоо судал танин мэддэг. Энэ Монголын уламжлалт өв соёлын мөн чанартай ингээд суурилсан байгаа. Тэгээ үүнийг судалснараа бол сурагчид өөрөө өөртөө ялангуяа сэтгэлтэйгээ ажиллах оюуны болон оюуны агуу одоо хязгааргүй хүч ихтэй хөдөлмөрийг хийж бүтээж буй бүтэх одоо ийм сургалтын хөтөлбөр учраас одоо үүний үр дүнг нь бол одоо одоохондоо бол хэмжих аргагүй. Энэ хичээл ингээд тууштай ингээд судлах юм бол тодорхой хугацаанд хэдэн жилийн дараа одоо Монголын нийгэмд гэтгэж гарч байгаа энэ иргэн Монгол хүн яаж төлөвч гарснаар энэ хичээлийн одоо ачаалбал үр дүн харагдах юма гэж бодож байна. За энэ хичээлээр баг ангийн сурагч бол Монгол хүн бол төлөвч суур мэдлэгээ дадал чадвараа эзэмшин. Энэ баг боловсролын хүрээнд ер нь бол Япон хүүхдийг, Солонгос хүүхдийг хэрхэн төлөвшүүлэх вэ гэдэг тал дээр одоо Азийн орнуудын боловсролын одоо сургалтын хөтөлбөрүүдийг бас судалж утсан байгаа. Ингээ Монгол, Японд бол ерөөсөө Япон хүнийг төлөвшүүлэх суурь нь бол баг боловсролтой тавигддаг. Энэ хичээлэр ч гэсэн ер нь бол яг тэр чиглэлийг одоо барьж зорьсон байгаа. За баг суур бүрэн дунд боловсролын агуулга нь одоо дараах агуулгатай буюу одоо энэ одоо зарчим үндсүүдийг барьж явж байгаа. Өөрийгөө таньж хөгжүүлэх,
бусдыг хүндэлж баярлуулъя. А уламж яс ажлаасаа суралцъя гэсэн ийм бүтэн агуулгаар энэ гурван төвшөнд гурууланд нь үзэж байгаа. А баг боловсролд яг энэ гурван төвшнөө өөр хүүхдийн нас сэтгэхүйд нь тохируулаад нийгмийн хэрэгцээ шаардлагууд нь тохируулаад үзвэл суур боловсролд мөн энийг үзнэ. Гэхдээ арай гүнзгийрсэн, өргөжүүлсэн, илүү нийгэм рүү орсон ийм чиглэлээр үзэх нэ. А дунд боловсрол боёо одоо ахлах ингээд мөн нэгэн суураасаа илүү гүнзгийрсэн ийм агуулгаар үзэж судалж явна гэж ойлгож байна. За энэ хичээлийн агуулгууд бол ерөнхийдөө бол хувь хүний хэрэгцээнд нь тулгуурлана. А нийгмийн одоо хэрэгцээ дахиалга одоо бодит байдлыг бас харгалз үзэх. А баг банд боловсролын маань одоо том зорилго зорилтонд агуулгад нийцсэн байхаар ингэж бодож төлөвлөсөн байгаа. Энэ агуулгаар бол одоо Монгол хүний одоо бодит байдал амьдралыг одоо судлах, зөвхөн одоо хүүхдүүд мань ойлголт мэдлэг аваад зогсохгүй, өөрөө одоо тэр ёс зүйн боловсрол, сэтгэлийн боловсрол, өөрөө тэр ёс зүйн хэм хэмжээнд өөрөө өөрийгөө бэлтгэх, сургах, өөрийгөө төлөвшүүлэх ийм ажлыг нь дэмжиж өгсөн арга зүй нэлээд орсон байгаа. Тэгээд мөн хүүхдийн нас төхөн бие онцлогт нь тохируулаад ингээд орсон. Өмнө нь бол одоо энэ янз бүрийн хичээлээр, төрөл бүрийн хичээлээр одоо энэ иргэний ухамсартай холбоотой агуулгыг орж явахдаа зөвхөн одоо багш дурдаад номлох зааж байсан бол одоо номлох заахаас илүүтэй ёс зүйн одоо боловсрол, тэр зөв дадал хэм хэмжээг нь багш болон эцэг их найз нөхдийнхэн донд одоо хүүхдийг дадуулах, олон дахин хийлгэх, өөрийг нь өөрөөр нь үнэлүүлэх ийм арга замаар одоо энэ хичээлийг судлана гэж ингэж тогтоож өгсөн байгаа. Тэгээд анги ах тосом одоо гүнзгэр нь өргөсөн. А тэгээд залгамж холбоотой явна гэсэн юм байгаа. Тэгээд өөрийгөө хөгжүүлэх гэсэн бүлэгт нь бол сурагчид өөрийгөө хүн гэдэг талаас нь судлан, өөрийнхөө алдаа гэмээ сэтгэлээсээ таньж засах, өөрт байгаа болон ирээдүйд бий болох сайн чанараа таньж мэдэж авах зэрэг ийм агуулгыг үзнэ. Тэгээд бусдын хүндлийг баярлуулъя гэсэн бүлгээр бол мөн өөрийгөө таньж хөгжүүлэхин зэрэгцээ бусдынхаа бас хүндэлж баярлуулж одоо өөрийнхөө үнэт зүйлийн нэгэн хэсэг болох хүндлэл баяр баясгал нь одоо хуваалцах бусдынхаа одоо хүндлэг тэдэнд одоо үлгэрлэх ийм мөн чанарыг одоо бас тусгаж өгсөн байгаа. За цааш нь. За энэ хичээлээр одоо сурагчдыг яаж үнэлэх вэ гэж байгаа. За энэ хичээлийг судсны дараа сурагчдад одоо бий болж байгаа одоо зөв сайн дадал ёс зүйн хэм хэмжээ хэр байна вэ гэдгийг одоо үнэлнэ. Тэгээ хуучны одоо сурагчдыг шалгадаг, дүгнэлт, шалгалт авдаг, тэгээд сайн муу дүн гэж эренбилж цэвэрлүүлдэг, бусдтай нь харьцуулдаг. Энэ аргаасаа бол одоо багш нарыг татгалзая гэсэн ийм агуулгаар энэ хөтөлбөр хийгцээ. Сурагчдын ёс зүйн боловсролыг өөртөө бүтээж байгаа үйл явцыг нэгтэн биеийн үйлдэлээр, хоёрт нь хэлний үйлдэлээр, гуравт нь сэтгэлийн үйлдэлээр нийлрүүлээд сурагчдад одоо зөвлөн туслах, чиглүүлэх зорилготойгоор байгаа. Тэгээ багш сурагчийн ажиглалт нь үнэлнэ, сурагч өөрийгөө үнэлнэ, ангийнхан найз нөхд үнэлнэ, эцэг эх нь үнэлнэ. За үнэлгээнийх нь хуудас нь бас тустай байгаа. Жишээлбэл одоо хэлний үйлдэлийг хэчил одоо бусдынгаа буруушааж байна уу, муухай үг хэллэг хараад хэлж байна уу гих зэрэг ийм үйлдэлүүдээр нь багш ажиглана, сурагч өөрийгөө бас үнэлнэ. За би одоо энэ сар энэ үйлрэлт одоо хинтээ муудалцсан бэ, хэнийг одоо буруушааж муу муухай үг хэлсэн бэ гэд ингээ өөрийгөө бас үнэлэх юм шүү. Хамт олон тэр хүүхдээ мөн үнэлнэ. Эцэг эхт нь мөн үнэлгээний асуулт гэж байгаа. Эцэг эхийн үнэлгээний асуултыг багш үлдэж байгаа. За танаа хүүхэд одоо бусдтайгаа хэр эвтэй байна вэ? Гэр бүлийн ах эгч дүүнэртэйгаа хэр эвтэй байна вэ? Та хүүхдийнхээ ийм үйлдэл хийхээ нь одоо харсан уу? Энэ үйлдэлд нь та ямар одоо зөвлөгөө дэмжлэг үзүүлсэн бэ гэх юм. Тэгэхээр одоо эцэг эхийн үнэлгээг бас оруулж өгснөөр онцлог байгаа. За энэ хичээлийн сурагчийг багшийн гарын авлага, эцэг эхийн гарын авлагатай бас цогц байдлаар яг сургалтын хөтөлбөртөө нийцүүлээд ингээд нийлүүлээд ажиллаж байна. За цааш. За одоо энэ иргэний ёс зүйн боловсролын хичээлээр судалж байгаа агуулга сэдвийг одоо хэлэх юм бол 1-12 дугаар ангийн одоо бүх сэдвийг одоо ярина. Маш том агуулга учраас зөвөр энэ сургалтанд ашиг, энэ сургалтанд
энэ иргэний ясын боловсролын хичээл одоо ашиглаж байгаа төрхөр үгснүүдийн тайлбарыг би энд оруулсан байна. Баг боловсролын агуулгад байгаа энэ үгсэн тайлбарыг энд та бүхэн харж байна. Энэ бол би зарим өгнөөс нь авсан. Гэхдээ мөн одоо өмнөх ламгоон ярьсан илгэлтэй уялдуулаад ингээ харах юм бол бас шашин буюу одоо уламжлалт хүмүүнлэгийн одоо ухаан бол ухааныг суулгаж ирсэн тэр нэр томьёо тэр үг үйлсээр бол энэ туссан байгаа та бүхэн харж байгаа. Тэгээд баг боловсролд бол энэ үгнүүдээр одоо үгнүүдийг үзэх юм биш. Тэгэхээр энэ төлхөр үгэн дотор байгаа агуулга цаана хүүхдэд яаж задарч очиж насных нь энэ хувьд одоо сэтгэхүйх нь сэтгэлгээний хүнд яаж тохиолох вэ гэдэг бол одоо багшийн ур чадвараас шаардж байгаа. Тэгээд бага ангийн хүүхдэд бэрхшээл гэж юу нь юу хэлдэг юм, ёс суртахуун гэж юу хэлдэг юм, ёс гэж юу хэлэх юм, асархуй сэтгэл гэж одоо ямар сэтгэлийг хэлж байгаа юм, буламжлал гэж юу юм, улам судлал гэж юу юм, уучлах уршиг гэж юу юм гэдэг. Одоо энэ бүх агуулга энэ юмыг л одоо тэр бага ангийн хүүхд багшаас үсгийн зэрэгцээ өөрөө амьдралдаа одоо хөвшүүлэх, дадуулах тэр чиглэлийн багс суулгаж өгч байгаа. Тэрэнд нь одоо эцэг их оролцож байгаа гэсэн үг ээ. За одоо ингэж цаашаа явъя. За дунд буюу суур буюу бүрэн дунд боловсролын агуулгад байгаа төлхөр үгсийг та бүхэн харж байна. Баг боловсролд байгаа тэр үгнүүд мөн саяын миний тавьсан үгнүүд орсон. Тэднэр дээр нэмэгдээд одоо ийм үгнүүд орж ирж байгаа жишээтэй ингээ ялгаатай байж нь харуулж байна. Илүү одоо нөгөө сурагч байгаа нийгэмд бэлдэж байгаа амьдралд бэлдэж байгаа гүнзгэр өргөжүүл бэлдэж байгааг энэ үеийн үгнээс бас харж болно. Хим хэмжээ, хэрүүл тэмцэл, цэр, чин сэтгэл, энэрхүү сэтгэл, одоо итгэл үнэмшил, сэтгэл хөдлөл, сэтгэл шаналл гэдэг зүй тогтол гэж одоо юу юм, зүй гэж юу юм гэх юм уу, тий сургаал гэж юу юм гэдэг. Ингээд илүү одоо гүнзгэрсэн төвшөнд судалж байгаа. Тэгээд энэ төлхөр үгсээр бас энэ боловсролын төвшин хооронд ямар ялгаатай одоо энэ ясцэн боловсролыг олгож байна гэхэд би харуулхыг зорилоо. Одоо иргэний ясцэн боловсрол хичээлийг судалж эхлээд одоо удаагүй байна. Бага ангид бол одоо бага анги даасан багш нарын зааж байгаа. Дунд анги, дунд ахлах ангид бол ер нь түүх нийгмийн ухааны багш болон өөр бусад одоо гоо зүйн хичээл ордог багш нар ч бас энэ заагаа явьж байгаа. Тэгэхээр иргэний ясцэн боловсрол хичээлийг бүх багш нар заадаг байна гэсэн ийм одоо бас зарчим баримтлаад явж байгаа. Тэгэхээр багш нар ч гэсэн одоо иргэний ёс зүйн боловсрол хичээлийг заахын тулд өөрөө одоо ёс зүйн боловсрол өндөртэй байх, өөрөө энэ ёс зүйн боловсролын үг хэллэг нэр томьёо тайлбарлаж чаддаг, өөрөө үлгэрлэлтэй байх ийм шаардлагатай болж байгаа. Тэгэхээр харамсалтай нь ковид гараад одоо хичээл маань танхимаар орохгүй байгаа болохоор иргэний ёс зүйн боловсрол хичээл маань бодит үрдэн одоо амьдрал дээр тулгамдж байгаа асуудлыг хичээл заахад одоо багш нар тулгамдж байгаа асуулыг илрүүлж гаргаж одоо энэ илтгэлд оролцуулах боломжгүй байлаа. Тэгээд тахмаа хичээлээ, дэргний ясан боловсрол хичээл маань нэг жигдэрч ороод эхлэхэд энэ хичээл бол заавал үр дүнгээ өгнө. Багш нартай сурагчид, эцэг эхчүүд ч гэсэн үр дүнгээ өгнө гэсэн итгэлтэй. Итгэл дүүрэн байгаа шүү. Манай яамнаас одоо юу сургуулиудад ерөн засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон байгаа сэтгэл зүйч бүх сургуулиудад одоо сэтгэл зүйч ажилуулах ийм чиглэл, ийм зорилго, ийм нийгмийн хэрэгцээ байгаа. Тэгээ энийг бол одоо яам бас судлан үзэж байгаа. Бат итгэлд ламгоо хэлснээр тэр сэтгэл судлаач хүүхдийн сэтгэлтэй ажилладаг ажилтан сургуульд хэрэгтэй байна гэсэн. Энэ бол үнэхээр бас нийгмийн өмнө тулгамдж байгаа нэг асуудал. Гэхдээ одоо хэдэн жилийн дараа магадгүй одоо зарим сургуулиудаас бол сэтгэл зүйч ажиллаж байгаа шүү дээ. Төсөл хөтлөрийн хүрээнд тэрийгэ цалинжуулаад эсвэл өөрсдийнхөө одоо төсөв санхүү зарцуулаад тэр хүний цалин тогтцуулаад сэтгэл зүйч ажиллуулж байгаа сургуулиуд бас байгаа. Ер нь нийт даяараа сэтгэл зүйч ажиллуулна гэсэн ийм засгийн газрын бодлого чиглэл байгаа учраас мэд одоо энэ билээ олно гэж бодож байна. За ингээд миний ярил мэдээлэх тавцгаа мэдээлэл ерөнхий мэдээлэл энэ байна. Ингээд та бүхэнд баярлалаа. За. За судлаач Нарангултаан баярлалаа. Ер нь бол энэ сонирхолтой сэтгэв байх энэ одоо чинь биэл гэхэд ерөнхийдөө нэг тийм ийм хэлбэрийн сургалтын хөтөлбөр яригдж байгаа боловсруулагдж байгааг сонссноос биш яг ийм хэмжээний одоо жишээ нь ажил хийгдсэн гэдэг нь мэдээгүй л явсан. Тэгэхээр бас миний ээж олон хүмүүс энэ мэдээлэл авсан байх. Үнэхээр одоо хэрэгжиж чадах юм бол хүүхдүүдийн баг дунд
шатнаас нэхлээд энэ боловсролын бүх шатнд Монголын уламжлалт одоо энэ соёл, зам ажлын тухай боловсрол олох мэдлэгтэй болоход нь нэмэр болох тус болгоц нь олон сайхан ажлууд амжилттай байна. Асуултууд нэлээд ирсэн харагдаж байна. За энэ дэлгэцрүүг Баттгэл Таарамбад нэг ийм асуулт ирсэн байна. За та унших боломжтой байна уу? Би дуудах үед дэс. За тэгэхээр бол стандартчилсан тийм хөтөлбөр байна уу гэж асууж байна. Тэгэхээр бол тийм байна аа. Одоо баруунд бол хэдийн нэрийг бол стандартчлаад одоо хэрэгжүүлээд эхэлсэн байгаа. Тэгээ нэг давуу талтай зүйл нь юу гэхээр энэ хүү аргачлал бол ер нь дээр дөрчсөнчлэн ямар ч одоо контекст буюу одоо нөхцөлтэй бол уялдаа айгүй хялбар байдаг тийм. Ямар ч байл. Тэгээд ерөнхийдөө бол юу гэх юм тэр сургалтын сууж байгаа хүүхдүүд ч тэр ер нь зааж байгаа багш нарт ч тэр маш их тийм тааламжтай байдаг гэдэг юм л энэ дээр дөрчсөн байна. Тэгэхээр бол энийг бол Монгол хөрсөн дээр ирээд хэрэгжүүлээ гэхэд бол маш харьцангуй бас хялбар байх л үг гэж байна. Нэгдүгээр нь бол монголчууд бол уламжлалт тэр яс суртахуун нь бол бас их юм хөрсөн нь бол бас байж байгаа тийм. Хүүхдүүд бол бас эцэг эхийн хөндлөх заман одоо энэ өөрийгөө танин мэдэх тэргуйтэй эдгээр зүйлүүд нь бол монгол хүнд угаасаа байж байгаа учраас хэрэгцээгүй бас хялбар байх болов гэж бодож байгаа. За ер нь бол жоохон хүүхдүүд өсвөр насны хүүхдүүд төр хийж байгаа эдгээр судалгаанууд бол баруун хэлсэн эдгээр судалгаанууд бол ямар ч тийм арьс өнг харагдсангүйгээр баруун дага тэр цагаан арьсны тэр хараа арьсны тэр одоо айз арьсны бүгдэнд нь хийсэн тийм судалгаа багт. Тэгэхээр бол ерөнхийдөө нийт одоо чанараараа бол таарах болов уу гэж бодож байгаа. Тэгээ хамгийн гол нь бол энэхүү одоо аргачлалыг бол орчин үеийн даяарчлалын нийгэм даяарчлсан юм орчин үеийн нийгэм бол маш тохиромжтой гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр бол ерөнхий дөрцсөн ерөнхийдөө хүмүүс бол одоо сэтгэн бодох одоо тэр нийт нэг тийм хүм маяг завгар нь бол ерөнхийдөө ингээд даяарчлалын ихээр ихээр ингээд нэлээм бас одоо нийтлэг болсон хүмүүс их юм боддог их юм стресс юм эргэцүүлж боддог стрессэнд их ордог. Тэгэхээр тэр талаараа бол ер нь аваад үзэхэд бол ерөнхийдөө нийтлэг тийм шинж чанартай байна. Тэгэхээр үүний эсрэг бол ерөнхийдөө энэхүү сургалтыг хэрэгжүүлэхэд маш үр дүнтэй байхаа гэж би бодож байна. Ер нь бол барууны судлаач ч гэсэн энэ дээр бол бас санал нэгтэй байдаг аа. За баярлалаа. За дараагийн асуултыг дахиад мөн Баттгэл Таарамбаас ийм асуулт ирсэн байна. Яаж сургалтанд орохол гэж байгаа вэ гэсэн. За энэ яг сэдвийн хүрээнд асуулт тавиарай л гэсэн. Тэгвэл бас энэ хариулт та болох уу? Би өөрөө бол тэйч хэлчихвэ. Зүгээр яг саяны тэр судалгаануудын их сурвалжуудыг бол би дараа нь тавьж болно. За, Нарандын судлаачаас нэг асуулт ирсэн байна. Харагдаж байна уу танд? За харагдаж байна. За би хэлсэндээ энэ хичээл бол одоо анх удаа бие даасан хичээл болоод шинээр эхэлж байна. Тэгээд өнөөдрийн энэ нөхцөл байдал хичээл сургалт ямар байгаа бүлээ. Багшаа бас сайн бэлдээгүй. Бэлдэж амжилгүй одоо ковидын нөхцөл байдал руу орсон учраас бидэнд одоо бэрхшээл тулгарч байгаа. Тэгэхээр одоо таны энийг бол би санал хийж хүлээж байгаа. Цааш нь одоо бодлого тодорхойлж байгаа. Энийг хэрэгжүүлж байгаа нэгж дараа одоо мэрэгчлэгчтэй дамжуулах болно. Одгоо цавэн гэдэг хүний асуулт санал юм шиг байна. Тийм санал байна. Баярлалаа. Саналыг би дамжуулна. За дахиад нэг энэ над руу ком чат руу ирсэн байна. За танаас дахиад асууя. За харах боломжтой байна.
За тий би бас хэлсэндээ нөгөө гоцоогийн хичээл ордог багш нар зааж байгаа гэсэн. Ер нь бол энэ хичээлийг бүх багш нар одоо заадаг болох хэмжээнд одоо багшныг бэлдэх ийм чиглэлтэй байгаа. А тэгээд ямар шалгуур тавьж яаж бэлтгэж байгаа вэ гэж байна. Баг ангид бол одоо баг ангийн багш нар өөрсдөө зааж байгаа. А дунд ангид бол төрөх нийгэм ийм багш нар төрхөө зааж байгаа. А зарим сургуулиуд бол дийн тамир буюу гоцоо хичээл ордог багш нар зааж байгаа. Тэгээд болохгүй юм бол байхгүй. Заавал одоо мэрэгжлийн багш нэг заах биш. Багшны болгоны одоо оюун санаа, итгэл үнэмшил дотор энэ Монгол хүүхдийг бэлтгэх ёс зүйн одоо боловсрол хамт ярьж явах хэрэгтэй. Бүх багш нар одоо энэ ёс зүйн боловсролыг хичээлийг заах ийм чадвар мэдлэгтэй байх хэрэгтэй. А таны мөн энэ асуусан зүйлийг бол би бас холбогдох нэгж мэрэгчлүүдэд дамжуулах болно. Баярлалаа. За баярлалаа. Бат итгэл таарам бас нэг юм асуулт байна. Энэ ерөнхийдөө хүүхдийн одоо жишээ нь бага насны бүр цэцэрлэгийн хүүхдүүдэд бясалгал заах ийм боломж байдгүй гэсэн л одоо асуулт байх шиг юм. Тэгэхээр энэ бас сонирхолтой байх зүйл гэж бодож байна. Солилтын сэтгэл хөдлөл өчлөө. За тэгэхээр саяны энэ эдгээр 20 судалгаанууд дээр болохоор цэцэрлэгийн хүүхдүүд байсан. Тэгэхээр бол нэг судалгаан дээр бол 5-аас 8 насны хүүхдүүд дээр хийсэн. За энийг би одоохон харуулах юм. Тэгэхээр бол шийдэж байгаа. За энэ дээр болохоор 2005 онд хийсэн өнөөх судалгаан дээр болохоор 225 жижиг бага насны хүүхдүүд оролцсон. 5-аас 8 насны хүүхдүүд. За энэ дээр болохоор ерөнхийдөө анхаарал яаж төвлөрүүлэх вэ тийм сургалт байсан. Ерөнхийдөө бол 45 минут ороод тэгээд 12 сессттэй тийм 45 минут ороод тийм бас судалгаа хийсэн байна. Энэ бол одоо юу гэж юм бэ гэхээр тэр сэтгэл зовнил мөн одоо тэр терминид орсон attention deficit hyperactivity disorder санаага төвлөрүүлж чадах болсон тийм одоо хам шимжүүдийг бас бууруулсан байна гэж тийм. Энэ аливаа юм ингээд санаага төвлөрүүлэх тэр чадвар нь сайжирсан байна гэж. Тэгэхээр бол ер нь боломжийн ямар ч насны хүүхдүүдтэй бол бас боломжийн байна гэж энэ дэр гарч байна. Одоо сэтгэлийн насны хүүхдтэй байна уу? Баг сургуулийн хүүхдтэй байна уу? За энэ дээр болохоор жишээл 11-13 насны хүүхдтэй. Зарим нь болохоор 14-15, 17-19 гэдээ янз бүр байна л та. Ерөнхийдөө цэцэрлэг болон сургуулийн насны хүүхдүүдийг оролцуулсан байна. Тоогийн хувьд ч гэсэн бас нэлээд олон. Жишээл энэ бага насны хүүхдүүд бол бүр 225 хүн оролцсон бас нэлээд өрөн цар хүрээтэй судалгаа байна. Тэгэхээр бол бас боломж нь үүсэж байна. Ер нь бол бас нэвтрүүлэхэд маш хялбар. Тэгээд их тааламжтай гэдэг гэж дурдсан байна. Тэгэхээр энэ хүү судалгаанд бол бас зүгээр сайн дөрөөр оролцож байгаа хүмүүс байна. А бас аль хэдийн оролцсон заавал энд нэг тийм итгээд байх болбгүй. Ер нь өрдчсэн тийм итгэл үнэмшил байх албагүй. Зүгээр л ямар ч хамаагүй хүмүүс юм тийм оролцсон юм л дээр дурдсан. Аль хэдийн оролцогчд тэгээд сайн дурын тэгээд ямар ч асуудалгүй зүгээр энгийн хүүхдүүд сэтгцэн бас улам видеолтрын эрүүл мэндийн бэрхшээлтэй хүүхдүүд амарчсан байна гэсэн. За баярлалаа. За дараагийн асуулт Нарамзуу судлаачаас нэг юм асуулт. Дунд ахлагангийнханд хэзээнээс орж эхлэх болоо гэж энэ модул нь ёс зүйн хичээл болоо гэж бодож байна. Энэ ямар байгаа юм бол өдөгчтэй бас сануулхад Нарамзуу судлаачийн хувьд одоо энэ өнөөдрийн хөл хилцүүлэгт оролцохгүй шүү гэдэг та бүрэнд дуулгая. Ер нь одоо өнөөгийн манай боловсролын мянмаас авч хэрэгжүүлж байгаа бодлого чиглэлийн талаар ямар байдгийг бэ? Өнөөдөр олонд маань сонирхуулаач гэдэг хүсэл тавьсны дагуу яамаг төлөөлж бус хувь судлаачийн хувьд одоо энэ өнөөдрийн хилцүүлэгт оролцож байгаа учраас судлаачийн зүгээс одоо та бүрэнд хариултуулж байгаа гэж бодож байна.
Миний микрофон байна уу? А байна. А та би бүтэн бас илтгэлээл явуулсан. А ингээд энэ хөтөлбөр батлагдаад сургалтанд хэрэглэгдээд баг ангид за би нэг слайд бас дутуу ярьсан юм шиг үлээ хийж байгаа яцсан юм. Баг ангид 320 цагаар дунд ангид 264 цагаар хичээлийн жилийн турш штэ. Алхангад 198 цагаар бол судалж байгаа. Тэгээд энэ цаг нь цөөхөн тэгээд дөнгөж бас эхэлж байгаа хичээл учраас зарим сургуулиуд бас чигдэрч ороогүй юм уу? Эсвэл бусад нөгөө түүх нийгмийн ухаан, бусад монгол хэл уран зохиол энэ хичээлүүдтэйгээ бас интеграцчлаад нэгтгэхэд бас сургуулиуд зааж ирж магадгүй тийм болохоор та хэрэв сургуулийн дунд дагалах насны хүүхдтэй бол одоо багштай сургуультай энэ хичээл ямар агуулгаар аль хичээлтэй нэгтгэдэй зааж байгаа вэ гэд ингээд асуух болохгүй юм бол байхгүй. За за надаас бас нэг асуулт ороод ирсэн байна. Ясцуу гэж юу вэ гэж байна. Ясцуу дурын багц заахсгүй гэж байна. Сайдын нийгмийн төшөөл нийгмийн багц. Тий, угаасаа нийгмийн ухааны багц заахаар байгаа. Тухайн сургуульд нийгмийн ухааны багш одоо багшийн цаг одоо хэдийдээд цаана уршаа бас анги бүлгүүд заах хэрэгцээ байгаа бол гооцоо хичээл зааж байгаа бас багш нар бас заалгахаар ингэж зохицуулт хийгээ явж байгаа. Энэ бол амьдралтай бодтой толгондож байгаа бас асуудал. Мэдээж хамгийн ёс зүйн хувьд, ёс зүйн төлөвшлийн хувьд хамгийн одоо үлгэр жишээ байх хүмүүс багш нар өөрсдөө байгаа. Нэг багш нь ёс зүйл заагаад явж ирэх, нөгөө багш нь одоо бас ёс зүйн хэм хэмжээж өрчөө хүүхдэд өлгөлгүй байдал бас үзүүлж яж таарахгүй. Тэгэхээр ер нь бол нийгмийн ухааны багш хамгийн илүү тэгэхгүй заах хэвээр энэ нь бол сайдын тушаалаараа байгаа. Гэхдээ амьдрал дээр бол одоо бусад хичээлийн багц зааж байгаа гэж би бас дурдсан. А яг надаас асуулт асуухдаа мөн яг яамтай холбоотой, яамны шийдвэртэй холбоотой зүйл асуухгүй байвал зүгээр л байна. Тийм энэ нөгөө боловсролын хүрээлэн дээр маш том судалгааны үр дүнд хийгдсэн юм учраас бид нар бас боловсролын хүрээлэнгээс судалгаач оруулах гэсэн боловч бас бид нэр цахим сургалт 2 дугаар улирлын хичээл эхлэхтэй холбоотой маш завгүй байсан учраас би бас мэдээллийн бэлдээд ингээд оруулж байгаа гэдгийг ойлгоорой хүмүүсээ. За баярлалаа. А нарийн судлаач бас дахиад нэг асуулт. Энэ одоо манайх руу шууд ар утсаар мессеж ирсэн асуулт байна. За судлаач та өөрийн өөрөө сарилтаа өгөө. Ислэлтийн сургалтын сургалтад хэрэгжүүлэх ярицсан орчин боломжтой юу гэж. За би энэ таныг санал гэж аваад бас цааш нь судалж үзье. Одоо би шууд бас хариулж чадахгүй. Одоохондоо бол ярицсан орчин бол байхгүй. Ярицсан боломжтой хичээлийн ярицсан орчныг би сая слайдынхаа ихэнд дурдсан байгаа. Энэ бол болохгүй юм бол байхгүй гэж би хувь өөнийхөө зүгээс бодож байна. Сая Батэтгэлд замгоон хэлсэн презентацийн дээр зөндө гарлаа энэ гадаадын улс орнууд одоо хүүхдэд бас сэтгэл зүйн боловсрол болох сэтгэлийн төлөвшүүлэх чиглэлээр бэлтгэлийг одоо сургалтанд ашиглаж байгаа ингээд сайхан жишээ судалгааны үр дүнгөө сонсцсон учраас энийг бол одоо судалгааны боловсролын бодлого ирсэн орчинд нь одоо тусгаарлаар энийг одоо судалгаа болохгүй юм бол ерөөсөө байхгүй. За баярлалаа. Дахиад нэг ийм асуулт байна одоо дунд нь ирсэн асуулт юм шиг байна да. Яг түрүүний слайд тийг ишлээд ярьж байгаа бол бүтэн хараагүй байж магадгүй юм хүн. Тусдын хичээл юу юу зааж байгаа вэ гэсэн байна. Тэгэхээр энэ бол энэ ковидтой холбоотойгоор 100% хэрэгжих нөхцөл боломж бас бүрдэхгүй байгаа юм байна гэдэг одоо миний хувьд ойлгомжтой байна. Нарамдал судлаачийн хувьд бас өөрийнхөө хувьсаас хэрэгтэй юм байна. За, слайдаас үзүүлэх гэж байна уу?
Гэтэл. За. За, энэ нөгөө дунд ахлахангийн боловсролын өссөн боловсролын хичээлийн хөтөлбөр удирдамж байна л да. За, ингээд. А энд бол нөгөө сургачгийн бүтэн агуулга бол багхгүй хүмүүсээ ингээд нөгөө бодлого шийдвэр нөгөө бүх эргэцэн зохицуулалт нь байгаа, удирдамж нь байгаа. Удирдамжаас нь би та бүхэнд юм харуулъя. За, сургалтын хөтөлбөр маань энэ гэж байна. За, дэлгэц рүү юм гарахгүй байна шүү. Юу нэг. Би дэлгэцээ гарцсан гэж ойлгоо яваад байгаа. Ерөнхий мэдээлэл нь харагдаад байдаг. Линкийг нээгээгүй бай. Нээгээд яваад байдаг. Гарчрахгүй байх энэ газар дутуу болчихсон юм даа. Яарсан юм гэдэг. Гурван файл харагдаж байна дэлгэцэн дээр. Тэ. Гурван байлын дээдлийн хоёрын алинд ч нээдсэн болно. Тэгэхээр дундлагын нээвэл нь иргэний ёс зүйн 1-с 5, иргэний ёс зүйн 6-аас 12, иргэний ёс зүйн боловсруулсан гурван байл харагдаж байна. Аль нэг нь нээгээд үзвэл. А нээгээд л байна уг нь бол. Тэгвэл. За. Гараад байгаа юм байна. Нэг алдаа гараад байна да хаана амбалтаа. За одоо би дахиад нээлээ. Харагдчихна уу? Харагдчихна уу? За би нээцмэгээ харагдчихна уу? Сургалтын хөтөлбөр хичээллэх цаг дунд ангийн сургалтын хөтөлбөр энэ төргээ харагдчихна уу? За энэ асуулт асуусан хүнд хариулах ёс зүй сэтгэл хөдлөл болон сэтгэлтэйгээ ажиллах талаар агуулга байгаа юу гэж асуугаад байна. Энэ сургалтын хөтөлбөрийг аваад бас хариулж болно. Энэ сүүлд нь бодлоо продакшнтай холбогдчихгаад энэ сургалтын хөтөлбөрийг илүү авах судалж болно гэж хэлээ. За, баярлалаа. За, дараа нь бас нэг наран зултгээд бас нэг асуулт ирсэн байх юм. За, харж байна. Юу гэж байна? Харж байна, харж байна. За, энэ сургалтын хөтөлбөрийг энэ ёс зүйн боловсролын сургалтын хөтөлбөрийг хийхэд бол манай энэ бурхны шашин судлаачид Чома багш энтер бол нэлээд голлог үүрэгтэй оролцсон. Сургалтын маань хөтөлбөр агуулга дотор хүмүүнлэгийн энэрэнгүй одоо нэгүүлсэнгүй юм сэтгэл нэгүүл тэр үзэл санааг одоо төлөвшүүлэх бүх агуулгууд ер нь бол байгаа. Гэхдээ шашны үг хэллэгээр бол ороогүй гэдгийг бол та бүхэн надаар хэлбэртгөө бас мэдэх ба альт сургуулийн багш одоо далаа багшийн сургаалаас ичлэл татаа хичээлээ заахыг бол хот бол чөлөөтэй байгаа шүү дээ. Тий, ойлголоо. Надад хэлсэн санал байна гэж ойлголоо би. Баярлалаа. Бэлгөөний бэлгөөний санал. Украиний хэрэгжүүлж байгаа хөтөлбөр гэдэг нэг юм асуулт орж ирж байна. Энэ талаар мэдээлэл байна уу? Надад мэдээлэл байхгүй байна. Дараа нь би мэдээд нэг бичгээр хариулж болно бас. За, баярлалаа. За, мөн зөвхөн асуулт. Шашны дээд сургуулиас төлөвлөлт оролцсон гэж уулын төлөвлөсөн байсан бас ажил намжихгүй байгаа болов уу? Орж ирсэнгүй хэрвээ орж ирсэн бол бас өнөөгийн Монголын бүхний шашны сүм хийдүүдийн сургалтын талаар бас илүү сонирхолтой мэдээлэлүүд өгөх байсан болов уу гэж бодож байна. Ингээд хилцүүлэгт оролцсон одоо хоёр судлаачтай маш их баярлалаа. За, Нарамзул сая түр гарчих шиг боллоо. Сүлжээний асуудал гарсан болов. За, Баттайгт таарам бас бол хүмүүс ер нь одоо үзгүй хүмүүс маань энэ бяцлагыг яаж одоо багнасны хөвгүүдэд сургах вэ, заах вэ гэсэн ийм л асуултууд нэлээд их ирж байна.
За энэ бас нэг асуулт ороод ирлээ, би танд дэлгэц рүү өгчихье. Секулер этик харж байна уу та? Аа. За тэгэхээр ер нь бол ямар ч юм шин шүтлэгтэй холбоогүй зүгээр яг цэвэр нөгөө аргачлалтаар суурилсан тийм юмнуудыг хөтөлбөрүүдийг нэвтрүүлэх нь хамгаас чухал. Тэгэхээр бол саяны судалгаан дээр гарч байгаа биер зөвлөд бол ямар ч тийм шашин шүтлэг юутай ч холбоогүй ямар ч хүүхдүүд хамаагүй хамрагдчих болно. Эдгээр судалгаанууд дээр хамрагдсан бүх хүүхдүүд бол ондоо ондоо шашин шүтлэг, ондоо ондоо угсаа гарал, арьс өнг, янз бүр хүүхдүүд оролцсон гэж байгаа. Хар арьстай хүүхдүүд оролцсон, шар арьстай айзууд ч гэсэн ер нь бүхэл хүүхдүүд оролцсон. Тэгэхээр бол энд бол ямар ч тийм шашин шүтлэгийн ихтгэл өнөмсөл бол ямар ч хамаагүй. Чухам бол жинхэнэ юм дээр аргачлал өөрөө амьсгал гэдэг бол амьсгал дээр гол нь төвлөрч нэг зай гэх юм бол амьсгал гэдэг бол амьсгал. Амьсгал бол одоо бүдэн шинэ амьсгал, христийн шинэ амьсгал, одоо лалын шинэ амьсгал гэж бол ямар ч тийм хуваах тийм юу байхгүй, шалтгаан байхгүй. Амьсгал бол амьсгал гэдэг. Тэгэхээр бол зүгээр тэрэн дээрээ чухам яаж төвлөрөөд яаж одоо өөрийгөө удирдах, сурах, өөрийгөө тэр сэтгэл хөдлөлөө ингэж мэдэрч өдөрдөж яаж өөрийгөө илүү хөгжөөж болох вэ? Өөрийгөө танин мэдэж болох вэ? Ийм сургалт байна л да. Тэгэхээр бол тэр энийг заасан анх заасан тэр их сурвалж нь хамаагүй. Зүгээр энийг авч хэрэгжүүлэхэд бол ийм юм ач тустай байгаамаа гэдэг нь бол энэ гэр судалгаанууд дээр бол харуулж байгаа юм л да. Тэгэхээр бол энэ бол миний бодлоор секулар одоо секулар болж чадчих байгаа. Ямар ч тийм шашин шүтлэгийн юм тамаагүй. Тийм болохоор одоо секулар этик этик тал руугаа бол бас одоо орж байгаа гэж үзэж байгаа. Ер нь бол этик гэдэг бол маш ёсовтхон гэдэг бол маш өргөн хүрээ хамрагч байгаа. Тэрний зүгээр нэг л одоо хэсэг юм да гэж үзэж байгаа. А зүгээр секулар этик гэх юм бол маш олон зүйл ярих байх л та. Одоо за за баярлалаа. Ингээд өнөөдрийн энэ хөдөлгөөлийн цагийг өнөөдөр өндөрлөе гэж бодож байна. Нэрсрээд бас асуултууд ихэнх нь комментээр ирсэн учраас та бүхэн бас дараа нөхө талах боломжтой. Сүүлийн одоо сүүлийн асуултыг би та хоёр судлаас асуу, хоёулангаас нэг хуу хөний одоо өөрөө асууя гэж бодож байна. Миний бодлоор одоо жишээний сургуулиудад боловсон хүчний хувьд яг одоо энэ ялангуяа энэ уламжлалт, зан зөрчлийн холбоотой энэ мэдлэгийг олгоход энгийн одоо юу гэдгийг багш нарын хувьд мэдлэгийн хүрээ араа дутх юм болов тодорхой хэмжээнд сургалтаар одоо жишээ нь 3 сарын ч гэдэг юм уу одоо курсэр одоо бидний одоо бага байх үед бол нэг англи хэлний бүхний төр сурах үед бол орос хэлний багш нарыг бас нэг англи хэлний курс суулгаад байлаа шүү дээ. Тийм байдлаар одоо жишээ шашны дээд сургуулийн дэргэд ч гэдэг юм уу ийм байдлаар одоо боловсон багшлах боловсон хүчний бэлдэх ийм боломж хэр байдгийн бол тэгвэл араа илүү үрдэн гармаар ч юм шиг эсвэл одоо шашны дээд сургуулийг түшиглээд лам нарын хувьд бол одоо энэ бол ойр сэдв шүү дээ. Багшлах боловсон хүчин бэлтгэх ийм одоо боломж байх юм болов энэ тал дээр судлаачийн зүгээс ямар нэгэн одоо юу гэдэг боловсролын яамыг төлөөлөөд бас баттал ларамдын хувьд одоо мөн хуур хүний хувьд лам нар бол одоо энэ хичээлийг нийт одоо хүүхдүүдэд багшны хүүхдүүдэд заахад хэр одоо боломж байх юм бол хэр энгийн хүмүүсээс давуу тал байх юм бол энэ талаар та хоёрын одоо хоёулангийн сэтгэлийг сонсоод ингээд хэлцүүлгээ өндөрлөе гэж бодож байна. За за Нарантал дуу нээс одоо ярьж байна. За. За. За ёс зүйн боловсролыг сэтгэлийн боловсролыг олгоход бол одоо зөвхөн сургуульд одоо үүрэг өгүүлэх хариуцлага хөтлөх нь бас өрөөсгөл юм байна. Хүүхдийн хүмүүжил төлөвшөлт бол ерөөсөө гэр бүлийн орчин хамгийн чухал. Тэгэхээр эцэг эх болгоомжсон бас бүхний үүрэг хүүхдтэй зөв ёс суртахууны төлөвшөлт хамгийн эхний багш нь байх болно гэж би бодож байна. Иргэний ёс зүйн боловсролын хичээлийг одоо заах багшныг бол төр богино хугацааны сургалтаар тэр бүх нийгмийн багш нар багшлаад тэгээд багш нар мэрэгчлэн багш нарыг бас бэлтгэсэн байгаа. Энэ ажил бол яваандаа цааш та бас багшийн мэрэгжил дэвшлүүлэх институтэд байн хийгдэд явна.
бас хүүхд хүүхдтэй бас нөлөөлдөг. Хүүхд хүүхдтэй одоо үлгэр жишээ болдог нь бас нэг тэр хүүхдийг зөв хүмүүжлэх хүмүүжлэлтэй болгох нэг хүчин зүйл нь юм байгаа юм. Тэгээд эсрэгчүүдэд бас сард 2 удаа эсрэгчүүдэд бас хичээл заахаар байгаа шүү дээ. Тухайн аймгийн хэрэг байж байгаа багш нар. Тэгэхээр одоо эцэг эхийн хүртэл одоо хамтдан одоо сургал хамтдан одоо ясан зөв хэм хэмжээд хөтлөх ийм ажлууд бол бас хийгдэж байгаа. Тэгээд би бол одоо бид нар би түүнд илтгэлтэй хэлсэн бид нар Монгол бидний багт бол Монгол ах хүмүүс ингэ байсан. Бид нар Монгол ахуудын илүү ойр байсан, Монгол ахуудын илүү өргөн амьдралтай бодтой байсан. Одоо нийгмийн хөгжлөс бас шалтгаалаад улам бүр багасж байгаа энэ үед одоо хичээлээр заахаас гадна эсвэгчүүд өөрсдөө хүүхдийнхээ өмнө хариуцлага ураад ёс зүйн хувьд сэтгэл зүйн хувьд одоо хүүхдийгээ зөв чиглүүлэх Монгол ёс заншлаа мэдүүлэхэд бол голлох үүрэгтэй л гэж би үзэж байна. Би уучлаарай нэг юу түрүүн тавьсан нэг асуултан дээр миний хариулцч болох уу? Тэгээд нэг эколар энэ асуусан эколар гэдэг. Тэгэхээр бол бас нэг өөр нийтлэл байна энэ дээр би нэг бас зүйлийг гэж утсан. Тэгэхээр тэгэхээр энэ дээр болохоор Америкийн бас нэг нэлен тим юу гэх юм бэ? Ядуу давхаргын хүүхдүүд суралцдаг тийм нэг сургууль байгаа юм л та. Тэгээ ихэнх нь бол дандаа тийм гэр бүлийн асуудалтай, тэгээд өөрсдөө бас янз бүрийн тийм асуудалд орооцолтой, зан авирын асуудалд орооцолтой тийм хүмүүс дээр бас хэрэгжүүлсэн нэг тийм одоо их юм хөтөлбөр байгаа юм л та. Тэгээд тэрэн дээр бол юу гэж нөхцөл өнхөө юу хэрэгжүүлсэн гэхээр юм хэрэг mindfulness based stress reduction гэсэн юм хэрэг юм. Санамж сэрэмжтэй суралцсан стресс одоо стрессийг давах тийм эслэл байгаа. За энэ нь бол хэдий бүддийн одоо бүддийн эслэл боловч энийг бол secularized and standardized secular болгосон. Тэгээ стандартчилсан гэж. Тэр бол энэ бол яг хуу өсөр нас одоо юу насанд хүрсэн хүмүүсд бол аль хэдийн маш олон удаа хэрэгжүүлээд судалгаа бол үе тэм олон судалгаа хийгээд үр дүнгээ бол маш өгсөн бол тодорхойлцсон. Зүгээр яг баг насны хүмүүс юуны өсөр насны сургуулийн насны хүмүүсд бол нэгээр одоо дүнгийн хэлж байгаа. Тэгэхээр бол саяны одоо энэ хүү 20-д юм судалгаа сая хийсэн шүү дээ. Энэ нь бол ерөнхийдөө энийг хэрэгжүүлсэн байна. Тэгэхээр бол энэ бол стандартчилсан. Тэгээ секьюлар ямар ч юм хэм шүтлэг юу ч хамаагүй стандартчилсан тийм юм байна. Хөтөлбөр байна. Тэгээд энэ дээр бас энэхүү нийтлэлээр бас нэг дурдсан зүйл бол эдгээр энэхүү одоо хөтөлбөрийг хэрэгжүүлээд хэрэгжүүлэгч юм одоо энэ багш нь юм байж гэн. Тэгэхээр бол эдгээр хэрэгжүүлж байгаа хүмүүсийн ажилтгаар бол зөвхөн одоо хүүхдүүд үнийг заах бол хөдөлгөөн үр дүн гэхтэй. Сая нөгөө наран зулбаан дээр хэлсэнчлэн одоо тэр эцэг эхийнх нь оролцож байгаа. За үүнээс илүү багш нарынх нь өөрсдийнх нь бас нөгөө тэр суртахуун одоо тэр заах мэдэх чадвар тэр нөгөө бэлтгэлийнхаа талаар талаа хэрэгжүүлэх тэр туршлага дадлага нь бас мацлаа гэж хэлсэн баг. Тэгэхээр бол энэ дээр бол нэгэн жишээд ортоход бол зөвхөн одоо өдөр ингээд өдөр тутам хүүхдүүдэд нь бэлтгэлийг заагаад зогсохгүй юу гэж юм өгөхлөр тийм тусгай юу хамтлагч одоо ретрит гэж ярьж байгаа. Одоо бүр вакуум жолсон маягийн тийм вак бүр ондоо тийш нэг дан хүүхдүүдийг өөр газар өөр орчинд аваачдагаад тэгээд ингээд өдөрт 2 мо одоо 2 хагас цаг ингэж бэлтгүүлээд 8 одоо 7 минут шийдэж байгаа л да. Тэгээд тийм ретритэнд хамруулах юм бол одоо илүү өрдөнтэй байна. Тэгээд тэрхүү ретритэнд яваад ирсэн хүүхдийн одоо тэр өөрчлөлт нь бол тэр эцэг эхчүүдийн хүмүүс бол одоо мэдлэгдэхгүй ч тийм одоо өөрчлөлтүүд гардаг. Тэр нь бол бас одоо эцэг эхчүүдэд нь илүү одоо юу гэдэг юм зориг одоо юу гэдэг юм урамшуул болох магадлалтай гэсэн юм. Тэгэхээр бол энийг бас хэрэгжүүлэх юм бол их тоо. Тэгэхээр бол тэр багш нар эцэг эх ерөнхийдөө тэр хүүхдийн өсөн торинж байгаа тэр орчин нь бол хамгаалж чухал юм.
тэгэхээр бол зөвхөн хүүхдүүд ингээд сургаад өгдөг. Хүүхд нь гэртээ очиод ээжтэй одоо хүмүүлдэг бол тэгээж аваа нархиуд тэгэл өөн одоо дарамттай байна бас юм гэдэг юм уу хэрэггүй. Гэтэ юу ч гэсэн энэ бол тухайн хүүхд өөр өөрөөр тийм нэг төрлийн хүүхд ертөнц рүү чиглэж хандах тэр мөч тийм хэрэгтэй одоо төгсөр болж өгч байгаа юм байна. Энэ болохоор энийг бол олон хүрээнд ингэж үйлчлүүлэх нь бол маш тустай хаа гэж үзэж байна. За баярлалаа. Төрөн би нэг дэлгэц рүү хальт өгсөн нэг асуулт батал талаар нь бас асуусан юм шиг байна. Энэ асуултанд хариулт авчихад тэгээд юм дэлээ дөө. Ямар юм сургууль юм бэ? Энэ SEL програм болоод ирэхэд ямар их сургуулийн юм шишлэлтэй. Ер нь бол Америкийн маш олон их сургуулиуд хамрсан. Тэгээд жинхэнэ секулар ямар ч юм уу шинжилгээний юу багхгүй. Жинхэнэ секулар юм уу хөтөлбөр. Энэ бол дунд сургуулийн дээд сургуулийн гэдэг хэд хэдэн ангилалтай байлаа. Тэгээд бол энэ бол ихэд одоо төрөн гарч ирж буй болон үеийнх нэг ал арай жоохон тийм суртахуунтай тэгээд одоо тэр сэтгэл хөдлөл бүх юм өдөрдөж чаддаг тэр арай жоохон хүмүүнлэг тийм одоо нийгэм үүсгэх гэсэн тийм зорилготойгоор л хийсэн тийм хөтөлбөр байгаа. Тэгээд энэ бол зөвхөн Украинд гэлтгүй ер нь одоо барууны орнууд Канадад хэрэгжээд эхэлсэн. Канадын их сургуулиуд хэрэгжээд эхэлсэн байл, баг сургуулиуд ч хэрэгжээд эхэлсэн байл. Тэр байтугай бүр гурван орн одоо Өмнөд Америкийн зарим орнууд ч гэсэн хэрэгжүүлээд эхэлсэн байл. Тэгэхээр бол энэ бас нэгэн одоо ихтгэл нөтрөлөөч нэгэн тийм бас хүмүүсийн найдвар тавьж байгаа тийм хөтөлбөр байгаамаа. Энийг бас сонирхож тэр сурах хүчүүд нь гарцсан. Тэгээ одоо ерөнхийдөө бас тэр багш нарыг бэлтгэх тийм бас шатан дээр явж байгаа юм байна. Тэгэхээр бол юуны өмнө бол тэр багш нар өөрсдөө бол энийг өөрсдөө эзэмшээд амьдралдаа хэрэгжүүлсэн бодлоготой байх нь хамгаас чухлаа. Тэр бол яхахгүй юм тийм шатан дээр явж байгаа юм шиг байлээ. Гэхдээ бол яг зөвхөн пайлот одоо туршилтын маягийн тийм судалгаанууд бол нэвтрүүлээд одоо хийгдсэн юм шиг байлээ. За баярлалаа. Өнөөдөр ингээд улаймын хүлээж аваа Монголын одоо ирээдүй болсон хүүхэд багчуудын нэгдүгээр боловсролд хэрхэн одоо эрг үрдэн үүсэх вэ гэдэг агуулгыг одоо хөндөж энэ одоо уламжлалт бүтэн боловсролыг 30 сарын хүүхдийн одоо боловсрол одоо системд хэрхэн одоо тусгаж өгсөн бол гэдэг талаас нь бас судлаачийн мэдээлэл тав хүндлээ. За мөн бүтэн илүү одоо нарийн хоцтгийн амар амгалан гэрэлтэй хамгийн одоо хэлбэрийн арга замыг фарм бүтэлт ламба маань одоо бас орчин цагийн барууны судлаачдын судалгаан дээр үзлээд мэдээлэл тав хүнд бас өөрөөр бэлтгэлийг хүргэлээ. Ингээд бэлтгэлийн өнөөдрийн хэлцүүлгийг маань үзэж хүлээн авсан нийт одоо үзэгч тав бүгд баярлал сонирхсанаа илэрхийлээ. За мөн хоёр судлаачтай цаашдын номын арийн үйлчлэлтэй ажлын одоо өндөр амжилттай хүсэе. Монголчуудын хувьд бол бусртууныг эртээр үеэс дээдлж, хүндлэж, эрхэмлэж ирсэн юм. Дорнын ардын дандаа одоо мантуун улсын юм болсон юм. Агуулх одоо оюунлаг нэгэлэг ардын харамсалтай одоо сүүлийн 21-р зуун 20-р зууны сүүл 21-р зууны ихэнх үеийн ихөө зөвхөн донсолгоц архимедийн хамрсан баяр шил цахимжилтийн одоо энэ гаж нөлөөгөө энэ одоо асуудал одоо энэ сайхан нандин бүх соёлын биднээс одоо алсран одоо одож байгаа юм дүр зүр харагддаг. Гэвч одоо бигэтэйгэнд одоо мэдээ бол боловсролын яамаас энэ тал дээр бас боломжийн хэмжээ дангаарч бодлого төлөвлөгөө гаргаад хэрэгжүүлэх ажлууд эхлээд явж байгаа юм. Энэ цаг сайхан болохоор цаг ирэхээр ковидын нөхцөл байдал намжгаар энэ одоо бас нийт Монгол улсын одоо хүүхдүүд багчид маань боловсролын системээрээ дамжуулаад уламжлалт боловсруулсан бас илүү системтэйгээр хүртэх юм болон бүрдэх юм бол түр харагдаж байна. Миний хувьд ойлгож байна. Дээр нь энд дээр дахиад одоо ялангуяа бүддийн эрдэмтэн судлаачд байна. Одоо чи манай 90 оноос хойш ер нь бүддийн одоо энэ нэгдэн эрдлэгийн далаа бол янз шиг баян ихтэй асар их урт хугацаан хугацаа шаарддаг. 1991 оноос хойш Монгол бүрдийн шин дахин зэргэж эхэлснээс хойш яг үндсэн сургалтаараа буюу 22 жилийн сургалтыг төгсөлсөн эхний хоёр хүн гарсан нь
одоо шаарм гэж шаарм батэтгэлтэл хамгаа бүгд одоо манай хэлбэрт орж байна. За мөн шаарм завсан дөрж болно одоо залтаг альтсан боловч өөр ажил давхцсан уснаас нь орж амжсангүй. Тэгэхээр 22 жил хамгийн одоо тасралтгүй явход одоо ингэ сурдаж ороод гарч байгаа болохоор энэ 30 жилийн хугацаанд бол одоо жил ирэх тусам одоо бүгдийн одоо өндөр дээд түвшний одоо боловсролтой залуучууд нь нэмэгдэн дараагаасаа ингэ жил жилээр гарчрах юм өсөлт боломж нь бүрдээд явж байгаа. Тийм учраас хоошо ирээдүйд бол бас нэшний эдгээр одоо эдгээр судлаачид иргэд маань боловсролын яамтайгаар хамтраад Монголын одоо хүүхэд залуучуудыг орчин цагийн боловсролоосан гадна уламжлалт дотоодсгийн амны амгийн галхын боловсролын одоо гарц гаргалгаан дээр хамтран ажилласаа гэдгийг одоо жоохон миний бие одоо тавдсан хүсэж байна. За мөн үүнийг бол одоо бас зохих хүмүүс ялангуяа энэ боловсролын яамыг удирдах байгаа шинээр одоо албан авч байгаа энэ томсон сайт Монголын мөхөшний тэргүүн хамтлам одоо шоуж байгаа байна. Эдгээр хүмүүс маань одоо бас анхаарч зажил хэрэг болгоосоо гэдэг одоо хүсэж байна. Энэ ганц миний хүсэл биш ба олон улсын үүдэгчд маань олон улсын эзэгчүүд маань бүгдээ зөв төлөвшөлтөө хүм болгоод энэ шин зүний шин иргэний хамгийн одоо хаалт замаар бэлтгэх бол одоо эцэгх болгоо өөрөөсний одоо санаа бодлоо чиглэж уралдуулж байгаа тийм учраас ёсортхууны эхэмжил гэх юм бол хүний дотоод сэтгэлийг сэтгэл рүү ханд одоо хандахгүйгээр өнгөхгүйгээр гаднаас нь одоо юугаарч бөмбөгдөд энэ бол өөр төнд гарахгүй гэдэг нь шинжил ухаанч тодлцсон. За дээр нь одоо бидний одоо үндэсч гэсэн үүний хамгийн наадхын одоо сэхэл зүгээрээ дамжуулаад бидний хөтлөсөн юм олон сайхны бичлүүд байдгаа тийм учраас өнөөдрийн одоо хилцүүлгийн одоо юм бол бодсон одоо бас олон олон хүн тэгээд тодлох ухаа гэж хэмэж найдаж байна. Ингээд оролцсон одоо хоёр судлаач та маш их баярлалаа ингээд бидний одоо нэг төсөлтэй жоохон үйлчилж байна. За тийм та өөр юм байна. За тэгэхээр юу энэхүү хурал нь бол маш сонирхолтой бас би олон зүйлийг олж мэдлээ. Үнэхээр миний сэтгэл баясгах цаг зүйл бол тэр бүр нийтээр өргөн цар хүрээтэй ийм хөтөлбөр боловсруулж байгаа юм байна гэдэг нь үнэхээр миний сэтгэлийг баясгах чинь. За мөн түн дотор тэр бүрдсэн зүйлүүдээс бол миний сэтгэл бас баясгах цаг зүйл бол тэр өөрийгөө танин мэдэх гэж таа. Нарын зал сургаач танд хэлсэн. Тэр бол үнэхээр бас тийм эхлээд өөрийгөө танин мэдээд тэгээд бусдыг хүндлэх тэр зөүлүүд бол үнэхээр бас миний анхаарлыг татаж үнэхээр баяс баясуучтай зүйл байна. Тэгэхээр энэхүү дотоод руугаа чиглэж өөрийгөө танин мэдэх гэдэг нь мэдэх нь бол яг хэрэггүй саяны миний энэ дуртан бас энэ аргачлалтай холбоотой юм байна маа. Тэгэхээр бол энийг л өргөн цар хүрээнд зүгээр нэг одоо хэдхэн хүмүүс бичнэ байгууллагууд ингээд нэг хийх гэж оролдоод байгаа биш. Үнэхээр бүх одоо бүсдүүнд оруулах нэвтрүүлсэн бол үнэхээр үрдэн гарна гэдэгт би найдаж байгаа. Тэгээд үнэхээр баяртай байна. Тэгэхээр улам өргөжлүүлээд энэхүү судалгаагаа хийгээд одоо боловсрол яам үүнийг нь бас хүлээн авч батлах бах гэдэгт найдаж байна. Тэгээд улмаар одоо улс орныхоо хөгжлийн зөвхөн одоо дотоодын нэг бүтээгч гэмээр хэмждэг биш бас тухайн одоо ард иргэдийнх нь бас дотоод сэтгэлийн хөгжил баяр баясгалан өөрийгөө танин мэдэх тэр аз жаргалыг дотоодоос нь олж мэддэг тийм зүйлэр бас хэмждэг болосны гэж бас ирээдүйд бас юм найдар байгаа. Тэгэхээр танд үнэхээр талархаж байна. Баярлалаа. За баярлалаа. За наран судлаач бас За би юу? За ингээд хилцүүлэхт бас урьж оролцсон баярлалаа. Энэ сайхан хилцүүлгийн зохион байгууллаа. Сэтгэл зүйн боловсрол, сэтгэлийн боловсрол гэдэг юм өнөөдөр Монголд бас орхигдсон, хаягдсан гэдэгтээ бол би бас хой хоны зүгээс бас санал нийлнэ. Энд бас сэтгэл өвдөж явдаг. Багш нь хичнээн уучлаарай гэдэг үгийг хүүхдэдэн зааж өгөөд тэр хүүхэд найз нөхдөөсөө багшаасаа буруу үйлдэлтэй уучлахгүй сураад вэжэтэл аав ээж нь гэрт нь очихт нь муудалцаад хин хинээсээ уучлахгүй чадахгүй хажууд нь одоо маргаан мэтгэлцээ үүсгээд ингээд байж байвал одоо хүүхэд алигаад авах вэ гэдэг ийм энгийн жишээн дээрээс л одоо энэ боловсролын асуудал яригдана. Тэгэхээр би эцэг эх олон нийт одоо энэ залуучууд энэ ёс зүйн боловсрол сэтгэлийн боловсрол гэдэг энэ агуулгыг л одоо өөрөө хувь хүн бүр л одоо хичээж нийгэмд одоо эцэг их болно, иргэн болно, нэг хамт олны одоо ажилтан болно, ажиллаж байгаа хүмүүс байгаа. Тэгэхээр
сэтгэлтэйгээ ажиллана гэдэг бол ерөөсөө хүний өөрөө өөртөө л хийх үйлдэл гэж би боддгийн. Тэгээд сэтгэлийг бол удирдах болно, өөрчилж болно, хөгжүүлж болно. Энийг л одоо эцэг бүхэн ухамсарлаж үр хөвгтдээ одоо зөв үлгэр жишээ үзүүлж байгаасаа л гэж бодож байна. Баттгалт лаарм би одоо илтгэлээс би зөндөө сайхан санаа авлаа. Нэрээ яагаад энэ бяцлагыг дунд сургуульд үзэж болохгүй гэж ядаж амьсгалын басгал амьсгалаар ингээд тайвширдаг энэ юмыг би ч гэсэн өөрөө амьдрал дээрээ бас туршиж энэ бяцлагын үр дүнг үзсэн учраас хүүхдийг одоо стресстэй нервтэй үед нь сайхан амьсгалын дасгал хийлгээд ингээд тайвшруулчих энэ жижигхэн энэ дасгалыг ингээд заагаад өгчөд болохгүй юм байхгүй мэн шүү гэсэн ийм бодол төрж байна. Тэгээд таны итгэл бас их сонирхолтой байлаа. Баярлалаа танд. Таны итгэлийг би бас давхар давшруулж цаарсан бас үзье гэж бас бодож байна. Тэгээд сурвалжуудын хэрэгтэй бол би дараа энэ судалгааны их сурвалжуудыг би дараа тавьж болно. Энэ бол бас нэлийн сонирхолтой зүгээр нэг хүний яриа биш, бас цаанаа бас олон судалгаа тэгээд хилцүүлэг тамрагдсан, тэгээд бас сал ижил салбарынх нь нөгөө үнэлгээгээр батлагдсан бас тийм судалгаа нэг. Тэгэхээр бол энийг бас уншиж бас санаа оноосаа гэж бодчих. За. Сэтгэлийн боловсрол, сэтгэл зүйн энэ асуудлууд бол ерөөсөө шашин гэсээ илүү хувь хүнтэй өөртөө холбоотой асуудал учраас аль боловсролын салбарт аль боловсрол одоо шашны боловсрол, ерөнхий боловсрол, шинжилгээний боловсрол бүгд нь одоо яригдах хэвээр асуудлаа. Тэгээд ийм сайхан цаг үе болсон хэлцүүлэг хийж урьж оролцуулсан бодлоо продакшн бас барилж байна. Ажилт нь амжилт хүсье. За баярлалаа. Ингээд та бүхнийхээ ажилтны одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсгэрөөд одоо өнөөдрийнхөө энэ хэлцүүлэг энэ хүрээд өндөрлөе. Өдөрсөлмөр хэрэг асуулт байх юм бол та бүхний хамгийн хэлбэр энэ одоо шууд амжилттай дараа бичээрэй. Би одоо хоёр судлаачтай уулзлаар хариуцлын хавьд хэлээ. Өргөх болмоо. Ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Баярлалаа.